CEO Premium Quality. Монгол эх орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсийн шимээр өрн дорны дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулсан бүтэв. Талын цэцэгсээс таны арьсанд. Boys Brand. Эрхэм хүндэт үзэгч та бүхнийхээ амар мэндийг айлтхан мэдчлээ. Монголын үндэсний малчин телевиз талархал нэвтрүүлгийн уран бүтээлчд талархал нэвтрүүлгийнхаа ээлжид дугаарыг үзэгч та бүхэндээ өргөн барих гэж байна. Нэвтрүүлэгт маань анагаахын шинжлэх ухааны их сургуулийн докторант эмэгтэйчүүдийн эмч Дэрэмийн Эрдэнэсувд өргөдөн хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу та? Сайхан хаварчж байна уу? Сайн байна. Сайхан хаварж байна. Сайхан хаварчж байна. За, ажил хөдөлмөр өндөр тавлаг сайхан байна уу? Тавлаг сайхан байна. Эсгийн үнэг хаажлах эцэг дээдсийн зараалаар эвийлэн инхрилж бүэлэх эжээ тэнгэрийн заацаар хос бомбонд саамчрах сүн замыг дагаад хонхтой бор бойтгны майг мөр датуулахаар хорвоотой золгож орчлон онож ирэхэд минь хоёр алган дэрэн сэтгэлэн дэвсэж тоссон хүмүүний дээд ачтан минь хүй цөвлсөн эжээ минь амьдрал хайрын аз жаргалын хаалга дэлгэж ачтмын та хичнээн хүмүүнийг тоссон бол доо. Их үрийн хүй зөвлөсөн энэрл бүхэн тань энэ ертөнцид бурхны интэй аврал юм шүү дээ. Манай нэвтрүүлгийн нэр Талархал гэж нэртэй нэвтрүүлэг байгаа. Тэгээд нэвтрүүлгийн эхэнд оролцож байгаа оролцогч нар болгоноос талархал гэж үгний тухай ярилцаж хөөрөлдөж нэвтрүүлгээ эхлүүлдэг юм уламжлалтай. Тэгээд талархал гэж үгний тухай хоёлаа хөөрөлдөд нэвтрүүлгээ эхлүүлээ да. За. Би талархал гэдгийг чин сэтгэлийн баярын илэрхийлэл болоо гэж боддог. Ямар нэгэн хүн чин сэтгэлээсээ баярлна гэдэг бол энэ бол баярын эрхэм дээд баяр нь талархал байдаг болоо гэж боддог. Таны бага нас хүүхэд нас Төв аймагт тийм ээ өнгөрсөн бах хоёлаа бага насныхаа тухай бас яриагаа үргэлжлүүлээ. За тэгээ би Төв аймгийн Зумбат суманд төрсөн. Зумбат сумын 3 дугаар цэцэрлэгт хүмүүжиж 1-р 10 жилийг дүүргэсэн. Ахлах сургууль байхдаа орос хэлний гүнзгийрэлсэн сургуульттай ангид 3 жил дүүргээд би анагаахын дээдийн их сургуульд эмчилгээний ангийн хуваар аваад сурч байсан. 13 онд 9 сарын 1-нд Төв аймгийн 1-р сургуульд Нэгийн бай ангид Баасанжи багшийнхаа ангид орохоор аавдаа хөтлөөдөд иржсэн. Тэр хүч саяхан юм шиг санагдаж байна. Ингээд сургууль дээрээ ирэхэд их сайхан байна. Хүүхэд нас минь санагдаад хүүхэд насны маань дурсамж сэдвэрээд их сайхан байна. Тэгэхээр миний бүхэл хүүхэд насны минь дурсамж Төв аймгийн Зумбат суманд өнгөрсөн байдгийг. Ялангуяа миний аав ээж аль алин Зумбат суманд байдаг. Миний ах トゥ нар бид нар Төв аймагта олуулаа байдаг. Тэгээд Зумбат сумынхаа би нэг юмар аягүй их бахархдаг. Тэр нь яг гэхээр манай сургууль цэцэрлэг миний сурч байсан тэр сургууль цэцэрлэг болгон улсын тэргүүний сургууль байсан. Тэр утгаараа миний амьдралын гараа их сайхан багш нарын буйнаар би өнөөдөр ийм сайхан зэрэгтэй явж байгаа. Одоо жишээлх юм бол би 3 дугаар цэцэрлэгт сурч байхад манайх улсын тэргүүний цэцэрлэг байлаа. Бид нар жил болгон урлагийн наадамд ороод бид нар ангиараа төрүүлдэг байсан. Дараа нь 10 жилийн 1-р сургуульд сурч байхад манай анги аймаг болон сургуулийнхаа шилдэг шагнал болгоныг авдаг байсан. Тэгэхээр миний өссөн нутаг, миний сурсан сургууль болгон тийм сайхан, ээлтэй сайхан байсан. Тэгэхээр би Зумбатаараа бахархдаг. За би яг одоо Зумбат сумынхаа Зумбат голын их анчи хийдийн сайхан болчихсон байна. Багтаа би аавтайгаа гэр бүлээрээ энэ гол дээр тоглодог. Энэ голын маань бүс хажуу бараг 106 сар байхэд хүртэл усны хайлаагүй байдаг ийм өргөн гол орсон байлаа. Тэгээ яг энэ голын энэ үеэр би хүүхэд насаа
усанд нь шумбаж тоглож өссөн ийм сайхан газраа өнөөдөр ирж байна. Хүүхэд насны минь дурсан зэтэд их сайхан байна. Ягаад гэхээр 100 мод Төв аймаг бол 27 сумтай том аймаг. Гэхдээ аймгийн төвийн 100 мод сургууль бол улсдаа тэргүүний байсан олон сайхан багш нартай ийм сургуулийг би төгссөндөө бас багч авдаг. Сургуулаа төгсөө тэгээд анагаахын шинжлэх ухааны сургуульд элсэн орж байсан. Анагаахын шинжлэх ухааны сургуульд элсэн ороод за төгссөнийхөө дараах нь Төв аймгийн эмнэлэгт дадлагччаар одоо биш тийм ээ. Шууд их хэмжээр тасгийн эрхлэгчээр ингэж томилогдож очиж байсан гэж дулсан. Тий. Би анагаахын дээдэд орсон маань бас их учиртай. Яг тэгэхээр миний аав Дэрэм гэж хүүхдийн эмч 37 жил ажилласан эмч хүн. Би эмчийн дунд охин. Тэгээд аав маань намайг цэцэрлэгт байхад минийхөө эмч олно гэж хэлдэг байсан. Одоо би аавынхаа гарыг бүтэн барьж чадахгүй ингээд нэг хуруу барьдаг байсан гэхээр би их л бага байсан санагдаад байна. Тэгэхээр цэцэрлэг байна уу? Одоо магадгүй 4 настай ч байхыг үгүйсэхгүй. Тэгээ аав маань сургуульд ороход намайг минийхүү эмч болохын юм чинь Орос химийн хичээлийг сайн үзэх хэрэгтэй гэл. Тэгэхээр би ер нь 1-р ангиас сургуульд орохосоо эмч байхын тулд яах хэрэгтэй гэдгийг ааваас асуурч мэдэж тэр сургуульд орж исэн. Тэгээд анагаахын дээдэд шалгалт өгөөд тухайн үед чинь 10 хувиар ирж исэн. Тэгээд 10 хувиарын эхний 2 дахь хувиарыг нь би авчихсан. Нэг талаасаа 10 жилд нөгөө бидний үед чинь нөгөө юм онц сурлагт 10 жил онц сурсан хүнд онц сурлагтан гэдэг медаль өгдөг байсан. Уул нь алтан медаль гэдэг өгдөг байсан. Тэгээ яг намайг 1993 онд 10 жилийг төгсөж хахад 5 онцыг эзэмшигч гэдэг тэмдэг өгч байсан. Тэгээд би нэгдүгээрт 5 онцыг эзэмшигч тэмдэгтээ төгссөн хүний хувьд хоёрдугаарт дандаа аа маань эмч болно гэж намайг 10 жилд маань хүмүүжүүлж тэр чиглэлээр намайг сургаж олимпиад оруулж байсан хувьд би нэг анагаахын дээдэг уул нь би 10 хүний нэгт нь орох гэсэн гэж бодож ирсэн. Гэтэ өмнөх хүнээсээ нэг 0.5 оноогоор бага аваад би нэг 2-т орж ирсэн. Гэтэ тухайн үедээ бол 8 эмчилгээний хувиар ирээд би 2 дахь эмчилгээний хувиарыг нь аваад анагаахын дээдэд орж илаа. Тэгээ анагаахын дээд бол миний нэг насаараа хүссэн хүлээсэн сургууль маань байсан. Тэгээ энэ сургуульд ороод их олон сайхан багш нартай, олон сайхан эмч найз нартайгаа мөр зэрэгчэд сураад тэгээ би анагаахын дээдэд байхдаа бас том хөвгөд төрүүлж ирсэн. Тэгэхээр анагаахын дээд бол миний ажил амьдралын маань бүхий л гараа энэ сургуультай холбоотой гэж би боддог. Төв аймагт одоо шууд тасгийн эрхлэгчээр хэмчээр очиж байсан гэдгсэн тэр үед дөнгөж оюутан байгаад сургуулаа төгсөөд хэмчээр очино гэдэг бол асар их үүрэг хариуцлагатай айх айцтай байсан бах гэж бодож байна. Одоо хичнээн бас онц сурсан байсан ч гэсэн одоо нөгөө төрхийн хүндрэл гарна гэдэл ингээд асуудлууд их тулгамддаг байсан бах гэж бодож байна. Тэгэлгүй яах вэ? Би чинь юу яасан? Анагаахын дээдэг 99 онд төгсчээд 99-ээс 2001 онд эхнэл хэсгийн эдэм шинжилгээний төвд их баригч резидент эмч гэдэг 2 албыг зураг сурч ирсэн. Тэр нөгөө их барихын эмч болохын тулд резидент эмчгээ 2 жил сурдаг. Тэгээд надад бас тэр үед их боломж олдож их баригчаар ажиллах ийм боломжийг манай Монгол улсын хүний гавьяа эмч хишгэ багш маань надад тэр боломжийг олгож одоо бараг 20 жилийн өмнө төгсчтэй Эрдэнэсувд маань тэгээд 99-с 2000 онд манай их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв тухайн үед бол эхнэл хэсгийн эрдэм шинжилгээний төв Монголд анх удаа 1998 онд төгсөлтийн дараах сургалтын эрх авч их барих эмэгтэйчүүдийн эмчнэрийг одоо бэлддэг ийм одоо сургалтыг явуулж бие дааж явуулж эхэлсэн. За тэгэхээр Эрдэнэсувд маань 2 дахь эсэлт буюу 2 дахь төгсөлт 2001 онд төгссөн. За ингээд резидентийн сургалтанд сурч байхдаа бол 1999 онд эхийн 2 дугаар тасаг гэдэг тасагт их баригчаар ажиллаж ер нь бол тухайн үедээ бол одоо нэлээд идэвхтэй сайн энэ хүн одоо нэг ажил хийчих болоо гэдэг ийм хүмүүсүүдийг бол бид нар аль болохоор одоо шилж зарим одоо резидент эмчнэрийг бол бас ажиллуулж ирсэн юм төвхтэй. За тэгэхээр Эрдэнэсувд маань бол тухайн одоо би бас санаж байна. Эднийх нийтдээ нэг 10 гаруй резидентүүд эмчнэр байсан. За тухайн үед бол би энэ
их хөвгтэй эрүүл мэндийн үндэсний төв одоогийн нэрээр энэ дэд захирал их барих эмэгтэйчүүдийн эмнэлгээ хариуцсан дэд захирлаар ажиллаж мөн тэнхимийн эрхлэгчээр ажиллаж байлаа. За тэгэхээр тэр үед энэ нэг 10-аад хүүхэд одоо бүгд одоо их орныхоо өнцөг болон бүрт эхчүүд эмэгтэйчүүдийнхээ эрүүл мэндийн төлөө мөн тэдний одоо эрхийн төлөө ингээд ажиллаад ингээд явж байна. За тэрний нэг төлөөлөл бол манай Эрдэнэсувд ингээд өнөөдөр уулзж байгаадаа бас их баяртай байна Эрдэнэсувдтайгаа. За тэгэхээр ер нь хүнийг ер нь за зарим нэг нь бол ер нь шавнар маань мартагдахгүй л дээ. Тэрний дотор бол бас нэг онцгой энэ ямар одоо эмч байлаа, ямар одоо резидент байлаа гэдэг ингээд бодоход бол Эрдэнэсувд маань маш ням байна, хуур аливаа нэг юмыг уншихтаа бол бүр нэг цаад утгыг олж унших гэдэг үнэнч ийм шудраг ийм хөөхт байсныг бол яг санаж байна. Тэгээ сая би бас Эрдэнэсувд маань ингээд орж ирэхээр энэ тухайн үеийн журналыг ингээд үзлээ л дээ. Жишээ нь одоо 99 оны 11 сарын 16-наас ингээд 31 хүртэл лекцэн дээр энэ Эрдэнэсувд ер нь яаж орж ирсэн бол ингээд харахаар бүгд одоо ингээд ирсэн байдалтай. Дараа нь дадлагын хэсгийг нээхт бол одоо бүгд бас бүртгэгдсэн орсон хичээлүүд нь байж байна. Тэгэхээр эдний ангийнхаа бол одоо зарим нь бол хөдөө орон нутагт ажиллаж байгаа, зарим нь Улаанбаатарт ингээд ажиллаж байгаа, мэргэжлийн ажлаа янз бүрийн ингээд ажил хийж байгаа энэ хүүхдүүдийг бас эргээд ингээд санаж байна. Тэгээ би бас багшд бас нэг юм аяух баярлдаг. Яагаад гэхээр их баригч хийх боломж ихнээс бас тийм олон байгаагүй. Одоо манай 11 хүүхэд бид нэр зэрэг сурч байгаад би ганцаараа шахуу их баригч хийж исэн. Тэгээ би тэр үед тэрийг би ямар үед хамгийн их ойлгосон гэхээр яг намайг ихнээс резидентийн сургалтыг төгсөө Төв аймагт очиход их баригч төрөлд удирддаг биш, заавал эмч төрөлд удирдана гэв. Тэгээ нөгөө өөрөө их баригч хийж исэн учраас надад Төв аймагт очиод хөдөө орон нутагт өөрөө төрөлтөө удирдаад ингээд их баригчгүй газар төрөлтөө удирдахад тэр аягүй их нэмэр болж исэн. Тэгээ би ажлыг багаас нь хийх нэг давуу тал нь өөрөө одоо орон нутагт бол ялангуяа их баригчгүй, совилогчгүй тохиолдолч сумдаар явж байгаа тохиолддог байсан. Тэгээд тэр юм ажлыг хийхэд надад одоо өөртөө ихтэй хийх тэр боломжийг та надад олгож ирсэн. Би тэрэнд аягүй их баярлалдаг. Нөгөөтэйгөр очингуудаа би ч одоо 25 настай тасгын эрхлэгчээр очижсэн багшаа. Тэгээ би өөрөө эхийн 2 гэдэг тасагт их баригч хийгээд тэгээд бас эмчээ хийгээд энэ явсан дадлага маань надад нэгдүгээр бас орон нутагт ажиллахад их боломжийг олгосон. Нөгөөтэйгөр би анх аймгийн эмнэлэгт очичоод айж исэн л да. Яагаад тэгэхээр миний аав бол ард түмэндээ үнэлэгдсэн сайн эмч байсан. Тэгэхээр дэрэм эмчийн хүүхэд алдаа гаргалаа гэх нөгөө Эрдэнэсувд алдаа гаргалаа гэж хүн хэлэхгүй. Дэрэм эмчийн хүүхэд алдаа гаргалаа гэж хэлнэ гэдгээс би их айж исэн. Тэгээ би тухайн үед нэгдсэн эмнэлгийн дарга дээр ороод би тасгийн эрхлэгч гэдэг энэ том ажлыг би хийж чадахгүй. Би чи 25 настай дөнгөж их сургууль төгсөөд ирж байгаа. Дээрээс нь Төв аймаг 27 сумын хөдөөний эмч нарт зөвлөгөө өгдөг. За тэр үед чинь зарим газар их барихын эмчтэй байлаа, зарим газар их барихын эмчгүй, их баригчтай байсан. Тэгэхээр би нөгөө өөрөө үзээд мэдрэх эмчийн туршлага бага байхад юу холоос сонсоод хүн зөвлөгөө өгнө гэдэг бол бүр их амар хариуцлага санагдаад. Тэгээ би үнэхээр энэ ажлыг хийж чадна гэж би бодохгүй байна гэд. Тэгэхээр тухайн аймгийн эрүүл мэндийн газрын дарга очрохт гэж одоо миний аавын үеийн сайхан эмч байсан. Тэгээд би чамайг захиралтай чинь уулзсан их нэлсэн эдэм шинжилгээний төвийн хишгээтэй захиралтай. Хишгээ захирал чинь чамайг Төв аймгийн нэгдсэн эмнэлгийн төрх тасгийг төвгүй аваа явж чадхаар хүн гэж хэлсэн шин. Би тэгэл ёо надад би нөгөө аавын нэр гэдэг амар хүнд ачаа байсан чинь багшийн итгэл гэдэг юм дээрээс нэмэгдээ. Тэгэл би стандараа үгүйч гэж хэлж чадаагүй. Зааж гэж хэлж чадаагүй тэгэл чимээгөө зогсож байсан чинь за чи чамайг чадна гэдэгт би ч гэсэн итгэж байгаа гэдэг. Тэгээд би 25 наснда анх удаа төрх тасгийн эрхлэгч гээд 23 хүний бүрэлдэхүүнтэй тэр тасгийг ахалж 2001 оноос 2005 онд тэр тасагт ажилласан. Таны аав сая бас тад аавыгаа дурсаж бас ярьлаа. Таны аав бас их мундаг, нутаг усандаа алдар цуутай ийм сайхан эмч байсан гэж дуулсан. Аавынхаа тухай хоёлаа жоохон ярьж хөрөлтгөө. За тэгээ манай аав ажлын гараагаа Баянлэр сумнаас эхэлсэн. Баянлэр суманд бас сум дундын эмнэлэг гэж байгуулагдаж байгаа даа маань. Сум дундын эмнэлгийн эрхлэгчээр мөн над шиг л яг тэр насанд тэр үед чинь анагаахын хүүхдээ ингээд өсдөг байсан. Тэгэхээр би 25 наснда тасгэрэгч болж байхдаа аав маань 22 наснда
сум дундын эмнэлгийн эрхлэгчээр очиж исэн. За ингээд талархал нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр одоо энд хүрэлцэн ирсэнтэй их баяртай байна. Тэгээ одоо энэ Баян Дэлгэр сумын хойд зүгт орших шавхайрхан ингэрт одоо сууж байна. Эрдэнэсувдтайгаа. Энд ирсэн шалтгаан маань одоо юу илээ? За энэ Төв аймгийн Баян Дэлгэр сум бол манай аавын амьдрал ажлын гараагаа эхэлсэн сум байгаа юм. Манай аав 67 онд ангаах ухааны их сургуулийг хүүхдийн эмчээр төгсөөд за одоо тэнд харагдаж байгаа нэг ногоон байшин байна да. Төв аймгийн сумын эмнэлэг байжгаад сүүлдээ өргөтгөөд сум дундын эмнэлэг болж маань 68 оноос 75 оны хүртэл Баян Дэлгэр сумын сум дундын эмнэлгийн эрхлэгчээр ажиллаж байсан ийм сайхан газар. Тэгээ яг энэ эмнэлгийн хойдолд байгаа энэ шавх гэдэг энэ хайрхан дээр бид ирчээд байна. Энэ хайрхан бол ялангуяа энэ сумынханд их учир утгатай хайрхан гэсэн. Одоо эмэгтэй хүн их хөндлөж явдаг, дээдэлж явдаг. Холоос харах юм бол ийм эмэгтэй хүний хөхний хэлбэртэй ийм сайхан хайрхан. Тэгэхээр энэ хайрхан дээр одоо төрөх гэж байгаа төрсөн хүмүүс ялангуяа эмэгтэй ээжүүд их заслаа өргөдөг ийм учир утгатай хайрхан байгаамаа. За Дэрэмийн охин Эрдэнэсувд миний охин одоо аавынхаа ажиллаж амьдарч хамт ажиллаж байсан хүмүүстэй нуулзаж орон нутгаар нь орж овшир давтанж байсан газраар нэрж ингэж сайхан яваад чинь одоо хамт ажиллаж байсны хувьд өнөөдөр 79 насны сүүдэр зогсож байгаа азай буурлын маш их баярлж байна. За ингээд аав чинь бол одоо үнэн төвхтэй сайхан хүн байсан. 67 онд энэ суманд ирээ сум дундын эмнэлгийн ерөнхий их эмчээр ажиллаж 5 их эмчтэй манай сум чи 30 гаруй ажилчинтай ийм сайхан одоо 5 сумыг харьяалсан бүх хүмүүсийг хүлээн авдаг ийм газар байлаа. Танаа бол энэ суманд ирснээсээ хойш энэ 5 сумаас ирсэн бүх ээж нарыг одоо төрж амарчхад нь байж байгаа. Бараг 60-70% нь бол одоо тэр үед бол бүгдийг их авч авсан тийм хүндтэй хүн байдаг. Тэгээд бид бол одоо бас тэрмээрээ маш их бахархдаг. Энэ сумынхан цөм мэднэ. Тэгээд аав нь одоо тэр их хэцүү үед ажиллаж амьдарч явж байх үедээ бид хэдийнхээ дунд тэгж нойр хоолгүй явж байхдаа бүр мэдрэлийн ядаргаанд ороод нүд ам нь татдаг, ам хамар нь мөрөөдөг, бүр сүүлдээ одоо бүр үнэхээр хэцүү байдалд ороод тэгээд аймаг руу одоо явсан. Тий, одоо аав чинь нөл их сайхан гавьяатай алдартай сайхан хүн байсан. Танаа ээж аавууд ээж чинь сайхан багш хүн байсан. Олон сайхан шавнартай. Тэгээд өөрсний чинь одоо ах эгч өнөр чинь бас их сайхан эгч чинь бас сайхан ийм сайхан өнөр өтгөн сайхан айл байсан. Энэ суманд би одоо ажиллаж амьдарч 40 жил болохтой бол ер нь аавыг чинь бол дурсахгүй хэлэхгүй ярихгүй зүйл гэж байхгүй. Бүх юмд бол дурсагдж яригдж явдаг. Энэ эмнэлгийн түүхэнд бол бас түүхэн гавьяатай. Манай сумын эмнэлэг чинь анхан бага эмчийн салбар, дараа нь их эмчийн салбар, дараа нь аав нь одоо тэгээс сум дундын эмнэлгийн ийм л том ажлыг хийж явсан. Ийм хүндтэй сайхан хүн байсан. Би эмч болчоод Баян Дэлгэр суманд нэг дуудлагаар их даавтайгаар иржсэн байхгүй. Тэгээ энд ирчээд байж хахад манай аав тэгж ярьжсэн байхгүй. Энэ эмнэлэг чинь ийм тухайн үедээ жижигхэн байсан. Тухайн үедээ их л том эмнэлэг байсан. Одоо ингээ ирсэн чинь их жижигхэн эмнэлэг харагдаж байна. Тэгээ энэ эмнэлэг бид нар чинь ингээд төмөр орыг зэрэгцүүлж ягаад төрх ээжүүд нь ингээд бүр ингээд тэгтэр дахаар ингээд хөндлөнгөө нь хөвтүүлээд хүмүүсээ төрүүлдэг байсан гэж ярьжсэн байхгүй юу? Тий, яг үнэ. Тэгээ би ямар сандаа хөөхтэй төмөр нарийн орон дээр хөндлөнгөө нь хөвтгч одоо нухаадтай айгүй хэцүү байд юм шиг мөн гэсэн чинь орон дээр хөндлөнгөө нь хөвтүүлээд багтахгүй болохоор бид нар газар хөвтүүлдэг байсан гэж ярьжсэн байхгүй. Тэгээ тэр үед тийм л их төлөлт байсан. Тэр үед байсан юм дээ. Тэгээд би аавыгаа сайн эмч, сайн хүний найз байсан болоо гэж боддгийн. Ягаад тэгэхээр аа маань хүн хүүхдийг нь юм уу, өөрийг нь юм уу, өвчнийг нь эмчлээд явцдаг хүн биш. Тэр хүнийг бүхлээр нь эмчилдэг тийм хүн байсан. Одоо жишээл тэр үед ч одоо дуудлага гэж байсангүй, гар утас гэж байсангүй. Тэгээ шөнө орой ингээл хаалга тогшдог. Тэгээл миний хүүхэд халуурлаа инлээ гэхэд шөнө 1 цагч байна уу, 3 цагч байна уу? Аа маань очиж үздэг. Тэгээд үзэх гэж явахдаа тэр чинь унаа тэрэг гэж байхгүй штэ. Тэгэл одоо тэр одоогоор 3 4 км газар застай байна уу, шороотой байна уу тэгэл алхдаг. Тэгээ би аавгаа бүр хожмын өдөр 2005 он бин муугаад байхад аавхан хөлийг ингээл тостоо сууж яхад манай аавын хөл амар том эвэртэй байсан. Тэгээд та ийм амар эвэртэй ээжж яаж тэгэж те динж инх тайван гэдэг тэр хороол руу алхдаг байсан юм бэ гэсэн чи аав нь насаараа 37 жил алхсан юм чинь энэ эвэр чинь харин те бас нэг цусны гойж харин ч гайгүй шүү гэж. За бид нар аав маань ажиллаж исэн Төв аймгийн хүүхдийн тасгийн үүдэнд ирээд байна. За Цэмхэмч маань
Сайн байна уу та? Сайн байна. Сайхан хаварж байна уу? Сайхан Би хаварж хэлхээс сайн уу та? За гайгүй гэмгүй байна. За. Би өнөөдөр нөгөө аавхан ажилласан тасаг дээр ирсэн чинь нэг сайхан нөгөө дандаа энэ өвдөр аавтайгаа цаг орж ирсэн. Тэг юм аа. Тийм. Элэг дээр ирсэн чинь тань бас сайхан байна уу? Сайхан байдгүй яа. Энд чи одоо ер нь өвдөхөөрөө энэ хоёр гүйнийгүй шүү дээ. За хаяа эдгээр бол өрнө. Тэгэхээр ирнэ. За тэгээд нэг сайхан гэр орондоо одоо орж ирсэн юм шиг байж байгаа. За бас илүү үг хэлнэ. Зарим нь магтан сайшаа. Зарим нь энэ чараа болоогоо зэгч юм хэлнэ. Тэгин шүү дээ. Зөв. Би өнөөдөр энэ аавхан ажиллаж байсан тасаг руу орж танаас нэг хэдэн дурсамж асуух гээд тэгээд таныг ирсэн. Энэ өрөө чи урд нь юуны эмчтрийн өрөө байлсан тийм чи? Тий. Одоо бид нар нөгөө үдээс хойш өвчтнөө өвдчихнэ. Тэгээд өргийнхөө эмчтрийг дуудчихна. Тэгээ нөгөө мэрэгжил дээшлүүлэх. Бас онгорачийн хурлын үйлсэл. Ер нь тэгээд одоо бас ус төлөвлөгөө ажлуудыг ярьцахад хамт олноороо эмчнэр таа энэ өрөө. Эрдэнэсувда чиний аав Дэрэмийн эмч вэ штэ. Бид хоёр чинь нэг андууд. За яагаад тэгэхээр нас бол одоо тоол бол нас ч хэцүү. Яривал одоо би ойролцоо ил тарган болохоос биш. За тэгээ хамт ажилласан. Их олон жил ажилласан. 67 онд би ирээд ерөөсөө хүүхдийн эмчнэр чи сум дундын эмчт ажилладаг байлаа. Тэгээд Дэрэмийн эмч маань 68 онд төрч ирдгийн. Ирээд баян дэлгэр сумын ерөнхий эмч. Хүүхдийн эмч. Тэгээ сум дундын эмчт ажиллана гэдэг чинь зүгээр нэг сумыг хариуцахгүй шүү дээ. 5-аас 6 сум хариуцсан. Тэр сумын албыг одоо даргалж байгаа хүн шүү дээ. Тий. Би бол манай дарга өөр. Бас хүүхдийн эмч. Манай хань байсан. Би бол ерөөсөө хүүхдийнхээ эмчээр ажиллаж байсан. Тэгээ бид хоёр газрын дарга, гасан дарга дуудаад Дэрэм гэдэг эмчийг таних уу гэхээр би танихаар барах уу. Бид хоёр чи нэг андууд ирж гэн үхээр ирж гэн. За тэгээд Дэрэмийг хүлээж авна да гэд. Тэгээд баян дэлгэрээс ирж байгаа. Баян дэлгэрээс ирж байгаа шүү дээ. Тэр чинь 75 онд баян дэлгэрээс ирж байгаа. Би 71 онд энд ирсэн. Би 4 жил ажиллаад Дэрэмийн чинь 10 жил ажилласан. Дуртай дарга байхгүй юу тэр чинь аль-альнаа хийн. Ингээд бид хоёр чи уулзаад бөө юм болоод за больниц руу очихгүй би. Би даргад хэлсэн. За. Тэгээ би идэхгүй шоглоод за өөрийгөө томилчаад ирж байгаа юм уу? Яаж байгаа юм больниц аав гэд би идэхгүй тэр дэмий. Би хэсэгт бас ажиллаж байгаа шүү дээ. Хэсэгт ажиллаад ирсэн. Тэгээ больництай ажиллаж байгаа. Тэгээд хоёулаа ярьж өөрөлдөө би өөрхийн эмнэлэгт ажилланаа. Яг тэгэхээр нэгд өөрөх шалтгаан юу вэ? Дутуу байна. Хоёрт би нэг жоохон жаг хийдэн чинь. Тэгээд тэр үед нь ярилцчаад болдё доо гэдэг нэг андууд чинь. Тэгээ баяр хүргээд дараа уулзсан хоёулаа. Тэгээ өглөө чинь нэмчнэрийн хаяанд орцохоод тэгээд их чинь энэ хойд больниц баригдсан. Анхлан бол тэр хүүхдийн больництай байгаа шүү дээ. Нэмчнэрийн хооронд хүлээж авч байгаа бас. Анги хамаа урд өдрөнд дуулсан юм чинь. Бас болоогоо тавтай чихэр ингээд тавьцсан хоёулаа. Жохон хөөчлаа. Тэгээд одоо бүгдээрээ ирэх болсоо хүүхэд тань ажилтайгаа өдөө ажиллаа шүү дээ. Бид хоёрын томилолт тэр үед чи бид нар сайн дураар ирэхгүй шүү дээ. Томилолтоор дуудагдж ирнэ. Тий тэр шаардлага хангасвал тэгээд одоо хүрээд ирнэ. Тэгээд тийм байдлаар ирсэн. Тэгээ хоёулаа уулзаад. Тэгээ би одоо энэ хамт ажиллаж байсан андаа яхад үнэхээр сайхан байна. Эм чинь. Тэгээд ажиллаж байсан газраа орж ирээд. Дээрээс нь маань дандаа гэр хорооллын эмч байсан. Тэгээд ингээд байсагээл дандаа битантай нэг юм аваад явдаг гэсэн би тухайд хүүхэд болохоор нэгсэн анзаараагүй. Тэгсэн чинь харин аавтайгаа нэг дэнжин айлын хүүхдийг үзэхээ явсан чинь шараа бороо тэрэ гэд тэр өөрийнхөө хариуцдаг хэсгийнхэн бүх нохоог нь мэддэг. Тэгээ нохоонд нь хоол ойч гэдэг хүн байсан. Тэгээ би ямарсандаа үгүй ямар хүний сэтгэл гэдэг ямар мундгийн маань эмч гэдэг ажлаасаа гадна тэр айлын бол үндсэндээ найз нь нөхөр юм шиг. Тэр үе удмаар нь эмчлээд тэгсэн хэрнээ нохоотой нь хүртэл найз байсан. Тийм олонтой хүн байсан миний аав. Таны хүүхэд ах таны аав чинь таныг миний ах эмч болно гэж хэлдэг байсан гэсэн. Тэгээд хүний аав ээж хүүхдээ ер нь нэг харцсан байдаг юм шиг байгаа тийм ээ. За нэг тэр чиглэлийн хүн болно доо, нэг иймэрхүү хүн болно доо гэд нэг харцсан байдаг юм шиг байгаа. Та өөрөө эмч болохыг бас хэрэг хүсэж исэн бэ?
эцэг эхийн мэдрэмж гэдэг бол хийж алддаггүй байна гэж би одоо ингэж боддгийг. Яагаад тэгэхээр аав маань намайг эмч болно гэж яхахта одоо ч хэлбэл нэг ямар нэг юм болохоор хүний нэг нүүрний илэрл байдаг шүү дээ. Зовиртай байна уу, баяртай байна уу, шаналгаатай байна уу гэд. Тэгэл аав надаас ээж нь яаж вэ? Их чинь яаж вэ? Хамт байгаад байгаа хүрнэ. Надаас аяг тэгж асуудаг байсан. Тэгэл би ээжийн толгой өвдсөн юм шиг байна. Өнөөдөр хөмсгөн зангираа жоохон тэгсэн байна. Ингэсэн байна, тэгсэн байна гэд. Тэгэл нөгөө ээж чинь хэрэг толгой нь өвдсөн байна. Миний юу хийжээгүй гэв. Тэгэнгүүтээ таны дүрх гэж байгаа юм шиг байна гэхээр тэгвэл чи адууны махтай шүд хийгээд өгчөөш ч гэдэг юм уу. Энэ бол яасан гэхээр миний аавын гэрийн хүмүүжлэрээ намайг хүнийг одоо тэгээ таних, хүнтэй харьцах тэр юм маань сургаж исэн юм лээ. Нөгөө эрүүл амьдрах, эмчлэх гэдэг юмны маань суур нь өөрөө тэ зөв хоолох гэдэг юмны суурийг аа маань бас тохойд нөгөө имээр биш хоолоор нь эмчлэх юмыг надад гэрийн хүмүүжлэр аа маань их зааж өгч сургаж исэн. Хүнд хүнчлэрэл хөнгөрс эдгэрсэн хүмүүс нь ч ирээл ингээл аавтаа уулзаал явж байгаа. Тэр үеийг харчаал би хөөх ийм олон хүн хайрлагдсан эмч байх чи их гоё юм байна гэж би нөгөө аавынхаа мэрэгжлийг тэр үед би эмч болъё гэж өөрөө бодож ирсэн. Аавын маань нөлөөсөн ч нөлөө байгаа. Ягаад гэвэл ингээл нэг эмч хүн ингээл тий аав эмч байна гэдэг гэрт ингээл харж яхад их гоё. Ялангуяа тэр нэг цам цалаадаа эндүүдх нь бүр гоё. Нэг өрчлээгүй эндүүдэл нэг өмсдөг. Тэгээд сургуульд ороход аа маань тэгжсэн. За минийхөө ингээд нэгдүгээр анги үүдс ирчихнэ. Эмч болохын тулд минийхөө хичээлдээ ингэж сурах хэрэгтэй байдаг ингээл сүүлд нэг дөрөвдүгээр ангид орсон чинь за минийхөө чи орс хэл хим физикээр конкурс өгдөг. Тэгэхээр чи орслыг сайн үзэж байгаарай гэл. Тэгээд нөгөө эмчийн сайхныг өөрөө ааваасаа мэдэрчээсэн. Дээрээс нь нөгөө ингээ багаасаа чи эмч болно гэх ингэчхэр хүн нэг юм би эмч болох ёстой гэдэг төлөвшлийг авдаг юм болоо. Тэгээ би ер нь аавынхаа мэржлийг эзэмшсэндээ би аяг их баярлж явдаг. Бас нэг 5-5 хүүхдээс намайг сонгоод эмч болгоно гэдэг бол бас нэг аавын тэр нэг эмч хүнд байх хэвээр зан характер юу гэдэг тэр юмны мэдрэмжийг аав олж харсан баг. Тэгээд намайг багаас нь одоо нэг эмч гэдэг хүнд төлөвшүүлж өсгсөн баг гэж би боддог шин. Хинти хангай соёоны өндөр сайхан нуруунууд хойд зүгийн чимэг болсон ан хөвчийн уулнууд мэнэн шарга номны өргөн их говууд өмнө зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Энэ бол Монголын шинэ үеийн уран зохиолыг үндэслэгч агуу их Даш дөржийн насаг дөржийн миний нутагшлаг. Энэ хүү миний нутагшлагыг зохиосон Монголын шинэ үеийн уран зохиолыг үндэслэгч агуу их Даш дөржийн насаг дөржийн төрсөн нутаг Төв аймгийн Баян дэлгэр сумын гүн галуутай нуурын ирэг дээр талархал нэвтрүүлгийн зочин Эрдэнэсувд дээр сууж байна. Тэгэхээр аливаа алдартай хүн төрсөн нутаг, аливаа агуу хүн төрсөн нутаг гэдэг бол тухайн нутгийн авшиг, тухайн нутгийн эрчим хүч, тухайн нутгийн уул усны тэр одоо савдаг навдгийн чадал хүч байдаг гэж ингэж би боддог. Тэгэхээр та бас энэ нутгийн хүн байна, их зохиолчийн нутгийн хүн байна. Ер нь баг байхдаа энэ нутгаас төрөн гарсан агуу их Даш дөржийн насаг дөржийн шүлэгд боллыг хэрийг уншдаг байв. Энэ тухай хэдий үеэс мэдэж эхэлсэн бэ гэдгээс хоёлаа энэ хормын яриагаа эхлэе. Миний аав бол Баян дэлгэр суманд ажиллаж байсан хүн. Тэгээ миний баг ах би хоёр ахтай. Баг ахыг маань нацаг дөрж гэдэг. Өө ямар вэ? Дээ нацаг дөрж гэдэг байхгүй юу? Тэгээ би 10 жил байхдаа 4 дугаар ангид үлүүдээ уран зохиолын хичээл дээр миний нутаг гэл. Тэгсэн чинь дээ нацаг дөржин шүлэг гэл гарч ирдэг байхгүй юу? Тэгэхээр нөгөө надад айгүй ойрхон сонсогдож байсан нөгөө Дэрэмийн нацаг дөрж, Даш дөржийн нацаг дөрж гэдэг хоёроо. Тэгээ би тэр шүлгийг анх уншиж байхдаа одоо хинти хангаа саяны гэдэг ингээд Монгол улсыг тэр чигээр нь багтаасан энэ шүлэг гэдэг ингээд бодсон чинь тэр нь хаана байдаг юм бол энэ ямар учиртай юм бол гэд. Тэгээ би энэ шүлгийг анх тогтоож байхдаа энэ Монгол улсынхаа энэ сайхан газруудыг очиж үзэх юмсан. Ямар сайхан газар вэ гэж. Нөгөө талаасаа надад ямар бодол төрсөн гэхээр дээ нацаг дож гэдэг нэр яагаад миний ингээ те ахтай адилхан ингээ нэртэй юм бол гэд. Тэгээ би ааваасаа очиад асууж ирсэн. Ингээ манай ахтай адилхан юм хүн бах нэртэй яруу найрагч байсан биз дээ гэсэн чинь аав маань би чамайг багт чинь дагуулж явдаг байсан тэр Баян дэлгэр сумын гүн галуутай гэдэг нуурын иргэдээ тэр хүн чинь төрсөн. Чиний ах тэр нутагт төрсөн учраас би тэр нутагт ахыг чинь өөрөө ихэрж авсан учраас би ахт чинь нацаг дож гэдэг нэр өгсөн штэ гэж. Тэгээд миний сэтгэлд дээ нацаг дож гэдэг нэр чих ойрхон байдаг. Энэ миний нутаг гэдэг энэ шүлэгч гэсэн надад их ойрхон байгаад байдаг. Ягаад гэвэл хүний амьдралд нэг 3 том сонголт байдаг болов гэж би боддгийг. Нэг нь бол яалтчгүй мэрэгжил. Тэ? Хоёр дахь сонголт бол
хайны жил байх хэвээр. Тэгэхээр миний хамгийн гол сонголтыг миний аав ээж зөв надад хийгээд өгсөн нь өнөөдөр би ийм сайхан явж байгаа. Өдрийн маань сайхан тий бас боломжийг надад сайхан өгсөн гэж би боддгоо. Үе удам дамжсан ийм сайхан эмч гэр бүл байна. Тэгээд та өөрөө 3 хүүтэй тийм ээ. Таны 3 хүүхэд дундаас бас таны энэ мэрэгжлийг өвлөж авах хүү байна уу? Байна. Би нөгөө хүн эцэг болохоор эцэг хийгээ илүү ойлгодог гэдэг шиг. Би 3 хүүтэй. Манай том хүү одоо мэдээллийн технологийн инженерийн мэрэгжилтэй. Программистын чиглэлээр Хятадд магистр хамгаалж байгаа. За дунд хүү маань барилгын инженерийн 1-р курс академик сургуульд сурч байна. За бага хүү маань 1-р анги. За би 3 хүүгээ өсгөж байхдаа энэ 3 хүүхдээс маань ядаад нэг нь эмч болчихсаа гээд. Тэгээ 2 том хүүхдээр бол ягаад ч миний 2 том хүүхэд нэг эмч болох юм шиг надад нэг санагддаг байсан. Ингээд нэг эмч гэдэг ийм сайхан юм, инээ тэрэгэл өвөөгөө мэддэг хүүхдүүд чи уул насны нэг эмч сонирхох. Гэтэ миний 2 том хүүхдийн хувьд бол нэг эмчийн сонирхол их бага байсан. Ялангуяа тэр 2 маань тоонд сайн. Тэр нэг сэтгхүү IQ-гийн юмдаа илүү байгаа байдал нь тэр 2 маань эмч биш, магадгүй инженер байсан юм шиг байна. Одоо манай баг хүү бол арай өөр мэдрэмжтэй. Таны толгой өгдөөд байна уу? Бариад өхөө? Хөлч ядарсан уу? Ус хийгээд өхөөж гэж шиг. Тэгээ ингээд юм тоглоом байхаараа ингээд дандаа ингээд тийм эмчтэй холбогдоор тоглодог. Би зааж өгөөг байхад тэгснэ. Энэ ижээ зүрх нь хаана авилаа гэд одоо чагнаа шиг тоглоом барьчаад одоо зүрх асах жишээтэй. Тэгээ би хүүгээ эмч болох байх гэж би зүгээр дотроо боддог байсан. Тэгсэн чинь харин юу яагаад сургуульд ороод юм ярьжсэн чинь харин багштай би эмч болох гэж байгаа гэд. Тэгсэн чинь чи юуны эмч болох юм гэсэн чинь хүн л эмчилдэг байвал юуны ч хамаагүй эмч болох юм гэж хэлсэн. Тэгээ би тэр 9 сар 10 сард нөгөө сургуульд орчоод багштай тэгэж ярьсан байхаа би хүүгээ за эмч болох юм байна гэд. Тэгээд баг хүн маань байгаа характер нь бол яалтчгүй л нөгөө намайг цэцэрлэгт байхад маань нэг энэ нэг эмчил болно доо гэсэн мэдрэмжийг одоо би өөр дээрээ мэдэрч байгаа. Тэгэхээр тэр бол тэнд байдаг юм байна. Ялангуяа эмч хүнд одоо нөгөө өөртөө адилхан характер гарах тусмаа өөртөө адилхан мэрэгжилтэй байх магадлал бас байдаг юм байна уу гэж боддгийн. Тэгээ би баг хүүгээ эмч болох гэж боддог. Юу яасан би 2001 онд Төв аймагт ирэхдээ Төв аймгийн тасгийн эрхлэгч гэдэг айхтар том ажлыг хүлээж авах гээд. Төв аймгийн бүр аймгийн төв. Аймгийн төв. Тэгээд тэр ажлыг авах гээд төр тасгийн эрхлэгчийн өрөөнд автагаа цуг авах орж ирсэн. Орж явахдаа нэг амар их айдастай. Одоо нэг яна нэг дэрэмийн эмчийн охин одоо тэгээд тийм ингэж хий гэсэн нэг тийм айдастай ороод яг тэр өрөөнд сууж хахад маань энэ чагнарыг надад одоо энэ нэг хайрцаг алга болчихтой. Энэ чагнарыг маань надад өгч ирсэн. Тэгээ одоо миний хүү одоо ингээд том аймгийн ингээд эмч болж байна. Тэгэхээр одоо ингээд аав нь хүүдээ энэ чагнарыг бэлгэлээ. Эмч хүний чагнар гэдэг бол одоо эмч хүний сэтгэлээс илүү ихийг олж хардаг. Ийм гол багжны байгаа ингээд. Тэгээд энэ чагнарыг ааваасаа авчаад би тэр үедээ за би ер нь нөгөө удам дагцсан эмч гэдгээ би одоо энд байхаас л би одоо харуулах хэрэгтэй юм байна гэж бодож энэ чагнарыг би одоо эхний нэг 2 жил хэрэглэсэн юм аа. Тэгээ сүүлдээ ингээд нэг хайр хүрээд тэгээ энэ чагнараа би хадгалаад авсан. Дараа нь энэ нэг улаан харцтай юм бол манай аав 1986 онд гэдэг баха. Юуны хүүхдийн эмчээр ажиллаж байх үедээ их сайн ажилласан гээд тэгээд шагнуулаад Иркутскт 6 сарын курст явсан юм билээ. Тэгээ тэр курст явахдаа Оросоос энэ нэг чих хамар хоолойн ийм багжийг авчиж өөрөө тэрийг ингээ хэрэгжилж ийсэн гэд. Тэгээ яг одоо бол яг энийг хэрэглэхэ болцсон л. Гэтэ аав маань надад аав нь энийг одоо тухайн үед бол айгүй том шагналаар явсан сургалтынхаа үеэр өөртөө зориулж авсан багж юм байгаа. Тэгээ энэ багжаа би аав нь ингээ чамд үлдээж байгаамаа. Тэгээ энэ бол одоо магадгүй чиний үед бол энэ бол нэгт явах магадгүй дараагийн үе удамд очиод энэ бол баг түүхийн музей болох шахуу ийм юм байгаамаа гэд. Тэгээ би энийг ингээд юу яагаад ер нь би ихтэй нэг иймэрхүү багч нэг олон таараагүй ягаад гэвэл бидний үед чинь бас нэг лорын багч чинь өөр болцсон байсан. Тэгээ би аавхаа энэ 2 багжийг би байнга хадгалж явдгийн. Дээрэс нь энэ одоо миний аавын эмч байхдаа өмсөжсэн халаад юм байгаа юм. За. Аа маань үндсэндээ 37 жил хүүхдийн эмчээр ажилласан. Тэгээ сүүлийн нэг 17-8 жил ажиллахдаа энэ халаадыг өмсөж жагаад тэтгэвтэй гарсан. Тэгээ тэтгэвтэй гарахдаа аавх нь энэ халаад энийг яах вэ гэхээр би үгүй аав энэ чинь одоо би энийг ингээд дурсгал болгож авч үлдээ аав маань өмсөжсэн халаа дээл 2 надад байдгийг.
Тэгээ би нөгөө аавынхаа ажил амьдралынхаа гарааг эхлүүлсэн энэ газар сайхан энэ нутгийн хөрсөн дээр уулан дээр аавынхаа энэ халаадыг сайхан салхинд нар салхиг зөөлж тийм ээ арц цаашаанаар ариутгаж энэ сайхан нөгөө химра сэргээ хийгээд аахаа өвлүүлж ирсэн энэ юмнуудыг би өнөөдөр бүр зориуд энэ газарт ирэхдээ авчирсан байгаа. За би тэгээ өнөөдөр энэ сайхан газар аавынхаа олон сайхан хүүхэд их хож авсан энэ сайхан хайрхны ингэрт би өөрхөн баг хүүдээ ааваасаа өвлж авсан энэ сайхан чагнарыг өвөөгийнх нь эдэлж байсан энэ халаадыг хүүдээ одоо өвлүүлж үлдээе гэж бас хүүгээ зорж дагуулж ирсэн байгаа. Тэнэ хайцсан. Оо, тэнэ нааш минь хөө. Аач минь надад за ихэнх засаар минь хөө. За минь хөө. Энэ миний хүүгийн өвөөгийнх нь өгсөн чагнар халаад юм байна. За энийг ээж нь хүүдээ өвлүүлж өгнө. Миний хүү энэ чагнараар олон сайхан хүмүүсийг эргүүл олгох ийм сайн эмч болоорой миний хөө. За. Хамгийн нийтэн бид саяхан нэг хөдөө явахгүй юу? Тэгээ би аавынхаа нутагт жил болгон миний аав 2005 онд нас арсан. Тэгээ би тэр оноос хойш би аавынхаа нутаг дээр очиж жил болгон аавынхаа зургийг тавиад зул өргөөд уул усанд нь дээжээ өргөөд аавынхаа өмсөж эдэлж байсан зүйлийг би салхинд тавьдаг байхгүй юу? Тэгээ энэ жил хөдөө явчаад яг сайхан ингээ ширээн дээр юм тавьчаад би нэг цайлаа сууж исэн чинь нөгөө ширээн дээрх бүх юм умчиж нөгөө салхинд. Тэгэхээр н очиод авсан чинь нөгөө миний хүүдээ өгсөн халаа чагнаар байдгүй. Тэгэхээр нэг гайхаад хүс энэ халаа чагнаар хайцсан бэ яасан бэ гэсэн чинь манай хүүд би өөрөө халаа чагнарыг машинда тавьцсан гэ. Тэгээ миний хүү бусдын аваа тавьчихгүй байсан гэсэн чинь бусд нь өвгийнхөө гэж. Заримдаа нэг ингээд нандин дурсамжийг дотроо хадгалаад байх ч нэг хайшаа чим хүнд ярих гэхээр тэр болгоо ярих гэх нэг тийм боломж олддгоо тэр тийм үед байдаг шүү дээ. Аав ээжийнхээ тухай ч юм уу те. Аав ээжийнхээ хамгийн сүлд хэлж ирсэн үгийг бодох ч юм уу нэг ийм сэтгэл сенсорлсон сэтгэл гэгэлцүүлсэн ийм юмнууд төр байдаг л. Ер нь одоо танаа хамгийн сүлд охиндоо хэлж хандаж хэлсэн үг нь ямар үг байдаг? Маань 2005 оны 8 сард гинт ходоодны хорт тодороо өвдөд 2 сарын хугацаанд зөндөө олон тэмцсэн гэхдээ би аавгаа аварч чадаагүй. Эцсийн шатанд нь би Төв аймгийн нэгдсэн эмнэлэг дээр аахыгаа хэвтүүлжсэн. Тэгээ би тэр үедээ би юу гэж бодож исэн гэхээр би эмч болсон юм би аавгаа аварч чадсангүй дээ гэдэг би нэг юмд нэг юм сэтгэл гогдоод нэг яаж чадахгүй нэг тийм хэцүү үе байна. Тэгээ нөгөө 10 сарын 8-нд маань яг өнгөрөхийнхөө урд өдөр ингээд нэг юм сонин ингээд гинт гэл өндөөж босч ирэл. Тэгэхээр би одоо яаж байгаа юм бол гэсэн чинь аав нөхөндөө айгүйх баярлдаг шүү гэл. Ахад өөр юм хэлээгүй. Гэхдээ нэг ингээд нэг сонио одоо тэр хүнийг яг ухаан алдахын нэг өмнөхөл үе байсан юм да тэр үе. Тэгээд маань нэг тэгж хэлээ. Гэхдээ би тэр үед арайч аавгаа өнгөрчин гэж бодоагүй. Тэгэл ерөнхийдөө юм болоод маань өнгөрөөл. Тэгээ одоо би ингээд аавгаа алдсандаа аюу харамсдаг. Гэхдээ маань намайг харамсахыг мэдээд тэр үед яг тэгж хэлсэн байх гэж бодож өөрийгөө тайвшруулах гэж хичээдэг юм. Тэгэхээр хүний эцэг гэдэг бол тийм л эрхэм хүн байдаг юм байна. Ягаад гэвэл үлдсэн хойно энэ хүүхэд маань намайг аварч чадсангүй гэдээ бас нэг харамсах вэ гэж бодсондоо юм уу мэдэрсэндээ маань бас яг тэр юм болохоор л тэгж байгаа л даа гэж. Эмч хүн гэдэг чинь бол одоо хүнийг мэддэг хүн шүү дээ. За энэ хүн бол одоо ер нь туушгүй боллоо. Бурхан болох гээд болох гэж байна. Ер нь арга чарга туслаа гэдгийг мэддэг. Тэр утгаараа хүн өөрийгөө ч мэддэг. Тэр утгаараа л одоо эмч хүн учраас өөрийгөө мэдчихсэн баг. Бас илүү олон үг хэлвэл орчлон дээр үлдэж байгаа охиндоо бас сэтгэлд нь одоо тийм байнга өөрийгөө өөртөө харуулж явах юм үлдээж байх гэж бодсон ч биш болох юм л да. Эцэг хүний ухаан гэдэг бол талаа мэд. Гүн тэнгэр мэт уудам ийм л одоо гайхамшигтай идэл тэ. Таны хануужин ухааны күнөлөж алдар нэрийг тань хүмүүс дурсалж явах үедэн амгална тавна цараа тэнүднэ тодорно айдо наммон дутан чихнэ сонсогдоно
босоод ирэх биштэй минь та бодлогогүй мохугэ чимэлэгч биштэй та босоод ирэх биштэй бодлогогүй мохугэ чимэлэгч биштэй та авигаа ярихдаа хэлж байна л да, олон сайхан хүмүүсээс дандаа үргэлж баяр талархлыг хүлээж байдаг миний аав гэд. Тэгээд өнөөдөр бас та бас маш олон хүнээс баяр талархлыг хүлээгээд явж байгаа хаа гэж ингэж бодож байна. 1000 гаруй хүүхдийг их барьж авсан хүн ээж гэж одоо бид бүхэн ярьдаг штэ тийм ээ. Хүн ээж. Тэгээд тэр одоо их барьж авсан хүүхдүүдээс эргээд одоо танд одоо миний хүн ээж шүү авсан ээж гэж бас ярьдаг штэ тий. Авсан ээж гэж ингэж ирдэг үү? Ирэлгүй яах вэ? Би чи их насны төвд ихэрч хийж явах та. Эхийн 2 дугаар тасагт байхад би чи өдөртөө 10, 20, 30 хүн төрүүлдэг байлаа. Төв аймагт очсон байхад бол харьцангуй төрөлд арай цөөхөн. Гэхдээ өдөртөө нэг 4, 5 хүн төрүүлдэг. Ийм байсан. Тэгээ их насны төвд явахдаа өдөрт аюул олон төрдөг байсан учраас нэг айхтар одоо нэг хүн ээжний дээрээ гэдэг юм хүмүүс нэг хүндэтгэл үзүүл наан цаана гэдгүй байсан юм лээ. Тэгээ би төв аймагт ажиллачаад байжсэн чинь яг одоо би аюул сайн санд яг одоо миний амьдралын анхны тохиолдол байсан. 2002 оны 4 сарын 30-нд нэг ээж нэг ойтой хүүхдээ аваад цагаан хадаг барьсан. Ирж ирсэн. Тэгээ би ингээ гайхаад нэг би ч бас тэр үед чи 2002 он гэдэг чинь бас л залуухан л байсан. Тэгсэн чинь за ингээд би хүүгээ хүн ээжтэй залгуулах гад ирсэн гэв. Тэгэхээр би одоо юмсан бүр гайхаад зогсоод гэсэн чинь манай нэрэмж золгох гэж байна. Анх удаага би тэгж өөрөө их барьсан хүүхдтэй анх золгож исэн. Тэгээ тэр хүүхэд маань 2003 он 2004 онд намайг төв аймагт ажиллаж явах хугацаанд 2 ойтой дээр яг 3 ойтой дээр ирж залгадаг байсан. Тэгээ би ингээд саяхан тэр хүүхдээсээ би урилга хүлээж аваад төв аймгийнхаа ээж хайрхан дээр тэр хүүхэд маань ирсэн. За одоо 2002 онд би 2 дахь хүүгээ төрүүлсэн Эрдэнэсувд эмчтэрээ. Эрдэнэсувд эмч маань Төв аймгийн нэгдсэн эмнэлгийн төрх тасгийн эрхлэгч их баригч их эмч байлаа. Тэгээд тэр чи 2 дахь хүү маань их өвдөж төрж исэн. Тэгээд урд өдөр нь эмч маань үзлэг хийчаа. Тэгээд за одоо төрөх төгцсөн. Одоо төрхийн өмнөх үйл явдал явагдаж байна. Одоо удахгүй тохирно гэл тэгээд үзчихэл. Тэгээд тэр шөнөөсөө 1 цагийн үеэс л ихсэнтэй өвдөлт. Тэгээд минутаар өвдөөл. Тэгээд өглөө үүрээр нөгөө хонсон их эмч маань сувилагч маань нөгөө усын маань хаглаа ийцэн. Тэгээ айгүй хуураа өвдөлттэй. Яг тэр өглөө чинь нөгөө юу солигдчихсэн, солигдчихсэн үед амар өвдөлттэй. Тэгээд ганцаараа тэр өрөөндтэй ингэж идэл тэгэл сувдаа эмч гэж орж ирэл. Зааста сувдаа эмч маань хурдан ирээсээ яаж нэг 2 ясаал удаа гэл. Тэгээ Эрдэнэсувд эмч маань айгүй сайхан дайчин тийм айгүй мундаг эмч. Тэгээ бид хоёрыг айгүй сайхан төрүүлсэн намайг. Тэгээ одоо манай хүү маань 18 нас хүрчлээ. Одоо 4 сарын 30-нд 2002 оны 4 сарын 30 одоо өнөөдөр. Оо тийм биш үү. Нэр өнөөдөр чинь нөгөө 90 цай төрж байгаа өдөр юм биш үү? За. Тийм учиртай өнөөдөр энэ сайхан ээж хайрхны ангид уулзъя гэсэн байна шүү дээ. Миний хүү одоо миний 2 дахь хүү болоод монголчууд чинь яг авсан ээжийнхээ юм зан аашиг их дуурайдаг гэж ярьдаг. Тэгээ миний хүү айгүйх яг таны зан аашиг айгүйх яг дуураасаа айгүй дайч. За ямар за. Миний хүү чи айгүй мундаг одоо 12 дугаар анги төгсөж байгаа. Тэгээ одоо эмч мэрэгчлээ болно гэж. Шийдсэн одоо бүр эмчээр явна, эмчтэй сурна, эмчийн мэрэгчлээ сурна гэж шийдсэн. За. Одоо хэдвэр анги нэ манай хатчаад 12 дугаар анги. За. Би тэгээ харин сураг сонсч байсан чинь хүмүүс маань урлаг спорт их авьяасдаг хүүхэд болсон гэж сонссон. Сюрпризтэй их өрмөс гэр бүл байсан одоо санагдаад байдаг. Одоо би айгүй тоо санагдаж байна. Одоо 2003 оны
4 сарын 30 штэ. Одоо яг энэ өдрөөс 17 жилийн өмнө чи нэг ингээд нөгөө хүүхдээ тэрвэрсэн. Тэгээд миний хүү ингээд 1 нас хүрлээ гэж орж ирд. Би тэр үед л нэг юм эмэгтэйчүүдийн эмчийн сайхныг нэг тэр үед нэг яах юм нэг тийм мэдэрсэн, огшсон тийм их гоё мэдрэмж байсан. 2003 оны яг 4 сарын 30. Тий. Би тэгээд нөгөө хүн тэгэж орж ирнэ гэж юусоо бодоогүй. Тэгээд орж ирээд эмчтэйгээ золгуулж л та. Харин төрсөн өдрөөр нь миний их орсон ээжүүд дотроос баг хамгийн анхныхан тэгээд тохиол байсан баха. Тэгэл нөгөө аав нь хэлж ирсэн шүү дээ нөгөө би хүүдээ инх амгалан гэж нэр өгсөн гэдэг. Нөгөө амгалан гэдэг нь ямар учиртай гэдэг нэг бас нэг тайлбарлаж ирсэн тийм дээр үү. Сайхан 50 амгалан хүү тийм төвшин амгалан хүү болоосоо л гэж. За тэгвэл өнөөдөр ингээд бүр ээж хайрхахаа үрт намайг дуудсан ба бас их л учиртай байж тийм ээ. Нөгөө хүү маань 18 нас өртсөн. Цаг хугацаач бас хурдан юм да. Тэ нөгөө саяхан л нөгөө нэг таад маань нөгөө золгуулах гээд очиж ирсэн юм шиг санагдав. Тэгсэн чи одоо тийм том болсон байдаг. Одоо хүү маань ирсэн. Оо, энд ирсэн юм уу? За, сайн байна уу? Ямар том хүү болов ээ? За. Сайхан хавж гин үү? Сайхан хавж гин үү? Гойныг авч. За, хүү маань өнөөдөр 18 нас хүрч байгаа юм уу? За, төрсөн өдрийн баяр хүргэе. Одоо нөгөө сонгуулдаг 90 цент хүрч байгаа сайхан нас хүрч байгаа юм байна. Тэгээ хүүдээ төрсөн өдрийн өдөрт нь баярын төргээд нэг Монгол уламжлаад агаад халзан цагаан хоноор Илая. Та ээжтэй яриад сууж ин. Урлаг спортоор амжилттай сайн явж байгаа гэж. Тэгээд чамаа бахархаа сууж илаа. Тэгээд ирсэн байгаа гэж юусоо мэдсэнгүү. Гэнт харсан чинь одоо ийм том болцсон гэж юусоо бодсонгүй тий. Баримттай хөвтлээ залгаж исэн чи ийм том болцсон байна шүү дээ. За, чамаар сайн сайхан юу вэ? 12 төгсөж байгаа гэсэн үү? За, ямар мэрэгчлээ олох гэж байна? Эмч гэдэг мэрэгчлээ. Оо, эмч мэрэгчлээ эзэмшлээ. За, ямар гоё. Яагаад тэр мэрэгчлийг сонгоно юм бэ? Туртай мэдгүй цаанаасаа л ингээд эмч болмоор санагдтаа. Тийм, тэгээ эмч болно гэж бодсон. За. Шалгалтандаа бэлдэж байна уу? Бэлдэж байна. Юуны эмч болох гэж байна? Шүдний эмчлэг. За. Эмч сайхан мэрэгчлээ. Ялангуяа эр хүнд бол бүр гоё мэрэгжил. Магадгүй шүдний эмч, эрүүн үгний мясаслын эмч ч юм уу те. Тийм эмч болоод эрэгтэй хүнд бас бахархмаар, омгшмаар мэрэгжилтэй. За би ингээ хоёр ээжтэй зориулаад нэг шүлэг машин сонирхолтой гэж бодож байна. За баярлалаа. Намрын уулнаа бугын урамтхыг сонсороо намайг ухаачхыг үзэх гэж ижимэн та урт наслаарай. Манцуудаа ирж би таныг ганцхан л удаа жагаасан магадгүй түүнээс цааш дандаа зовсон. Намрын уулнаа бугын урамтхыг сонсоорой. Намайг ухаачхыг үзэх гэж ижимэн та урт наслаарай. Манцуудаа ирж би таныг ганцхан удаан жаргаасан магадгүй тэрнээс хойш дандаа зовоосон. Ганцхан намайг гэж ижи та газар дээр минь хичнээн өвдөстэй төрсөн юм. Баривчиг минь эсгэж хурмын өмсгөл чимэглэж отож манлын хуйлгаан ийм байдгүй гэлтэй орон дээрс минь алгасалгүй тонгож дэрэн дээр намайг бүлээрч хонох болгонд дэлхийд хамгийн сайн эмчин та байлаа. Аяга өвдөн эрхэлж ядсан намайг аргацсандан алиалагч болж өмнө минь эргэлдсэн. Үсэг бичих гээд бодилж цөхөж суухад минь алдаатай байхад нь улаан цам онц тавьдаг багш минь. Цаг оройтсон болзооноос эргэж ирэхэд цагдаа эсвэл үүдний манаач сар нарны ээлжгүй гал сагсан тогооч сангийн боберт арц уугуулж майн уншсан лама. Шүүхэр тэнгэрийн дор алдаж эндэх тоолонд минь шүүхийн тогтоол уншдаг ялагч нь та мөртлөө даамайг хайрт нь найл хэвээрээ давж заалдсан өмгөөлөгч болж зовлонгоос намайг суллна. Жигжид бурхныг олон мотор тагилдсан. Жижигхэн энэ бие чинь түүнээс олон гартай. Элбэгийн хайр ижи гэдэг нэрт нь энэ орчлонгоос авсан хамгийн том алдар. Зүүнээс өгчээр багтах он жилийн урсгалд зүгээр л дэргэд минь байж хайрл ижи гэж дуудах болгон дом биерлдэг ижил хэдэн хүүхэдтэй урт насалж хайрлаа.
яг тэ хүний итгэл үнэмшил байдаг Итгэл үнэмшил байдаг юм болоо. Тэрнээс чи одоо жишээлбэл миний харцыг хүнд урайгаад байна ч гэж юу ах вэ? Тийм ээ? Одоо тэр миний зан чанар характерыг хүнд урайгаад байна ч хүнд томж байгаагийн нэг хэлбэр бас тийм байх талтай. Тийм. Тэгээд хүмүүс нөгөө би заримдаа өөрийнхөө мдээгүй зан чанарыг одоо их харсан хүмүүсийн маань эцэг хэлээд идэг шүү дээ. Тэгсэн чи яасан гэсэн чинь манай хүүхэд уг нь бол тийм айхтар том нүдтэй биш л да. Гэхдээ амар тантай адилхан харцтай гэдэг. Би яасан гэсэн чинь ингээл нэг жоохон эвгүй юм болгоно харц нь ингээд айгүй хурдан шилждэг. Тэгэл ингээл айгүй ингээл галацдаг гэд. Тэгээ би би одоо тийм нүдний харцтай байх та гэж одоо тэр өнөөс анх бодож л байсан. Тэгэхээр бас нэг талаараа их барихын эмч чинь их хүүхэд гэдэг хоёр хүний эрүүл мэндийг хамгаалж байгаа. Одоо дотрын эмчүүд нэг хүнийг анх юу те эмчилж байгаа бол их барихын эмч бол хоёр хүнийг эмчилдэг. Тэгээд дээрэс нь одоо бас те хүн ээжтэй холбоотой ямар нэгэн тийм байдаг бол бас зам төлөвийн хувьд ч гэсэн бас их л зөв хүн байх хэрэгтэй юм шиг байна. Урлаг соёлын спортынхонтой одоо яг ингээд ярилцаад нэвтрүүлэг хийгээ сууж байхад л ярьдаг юм л да. Ард түмний төмөн олны хайрыг хүлээсэн учраас одоо энэ хайрыг дааж явахгүй бол болохгүй гэл ингээд ярьдаг. Тэрнтэй адилхан санагдаж байна. Одоо яг өөр дээрээ те өөрийг хариуцлагатай их зөв хүн байхгүй бол хүүхд одоо нөө ихэрж авсан хүүхдэд дуурайдаг гэж яриад байна гэдэг. За. Нэг зүгээр нэг их барьчдгаа бас тэр хүүхдийн зам төлөв хойштын юмд нас нөлөөлдөг юм бит одоо итгэл үнэмшлэн хүний тий. Бас нэг талаараа хүндэтгэж байгаагийн хүн ээжигээ хүндэтгэж байгаа юм бас нэг илрэл юм уу да тийм ээ. Харин тий. Таны ээж Монгол улсын гавьяат багш багангийн багш байсан гэж. За миний ээжийг Дэмбэрлийн булга гэж хүн байдаг. Манай ээж амьдралынхаа ажлын гарааг 10 хурууны бичээчээр хийжсэн. Гэхдээ тэр нь бол боловсролын яаманд бичээчээр ажиллаж исэн. Нийтдээ боловсролын яаманд 42 жил ажилласан. Сайхан буурав. Тэгээд ээжийн маань бүх амьдрал боловсролын системтэй холбоотой. Багангийн багш. Тэгээ ээж маань 11 удаагийн анги төгсгсөн. Тэгэхээр багангийн багш гэдэг бол яг л хүүхдийн эмч бас хэцүү мөр ажил гэж би боддгийн. Нөгөө хүн хүүхд бол зовир хэлж чаддаггүй шүү дээ. Тэгэхээр зовир хэлээгүй хүнийг оншилно гэдэг хүүхдийн эмчийн хувьд бол хэцүү байдаг. Багангийн багшууд яг хөө юу ч мэдэхгүй цав цагаан цаасан дээр тэр хүн ямар бэхээр ямар юутай хэлбэр дүрстэй юм хүүхдийг сургаж чадна. Тэр хүүхдийн амьдралын боловсролынхын суур төлөвшил байдаг. Тэгэхээр тэр хүүхдийг зөв хүн болгох гэдэг бол багангийн багшийн хувьд бол асар их нөгөө хариуцлага байдаг. Нөгөөтэйгөр яг гэхээр нөгөө том хүн бол 1-2 хэлүүлээд юм сурдаг бол ахлах ангид. Багангийн хүүхэд бол олон уйггүй хөлмөр тий зааж өгчээ тэрийг сургадаг. Тэгэхээр би бас боддгийн ээж аав маань насаараа хийсэн хүүхдийн төлөө ажиллавал нэг талаасаа бас яг тухайн салбартаа бол нэлээд хүн төлбөрт нь ажил байдаг байж. Гэхдээ ээж маань 42 жил багангийн багшийг хийхдээ тэр шав болгоныг яг өөрийнхөө хөвгт шиг халамж алсардаг тийм багш байсан. Одоо миний бага насны дурсамж яах вэ гэхээр манай ээж ажилдаа явна. Ажлаасаа ирэхдээ гэрийн даалгавраа хийгээгүй хоцорж байгаа хүмүүсээ гэртээ дагуулж ирдэг. Гэртээ авчирхаар гар хураг нь угаа жоохон амраас тоглуулж агаад давтлагыг хийлгдэг. Цай уулгадаг. Тэгээд цайг нь уулгачаад давтлагыг хийлгдэг. Тэгээд тэр хүүхэд хичээлээд хийж дуусна. Тэр үед нь гэрлүүн явуулдаг. Одоогийнхоор бол нэг өдөр хөнжүүлэх шиг. Гэхдээ тэгээ өөр айгүй олон ажилтай мөртөө тэр үе чи одоо бас нэлийн олон хүүхдтэй байсан юм шиг байна. Заримдаа 7-8 хүүхдтэй авчирсан л байдаг. Заримдаа 10 хүүхдтэй авчирсан л байдаг. Тэгээд ингээд тэр хүүхэд болгонтой ганцааржилж хүүхдүүдийг хоцрогдолгүй сургадаг. Заримыг нь бүр ингээд юм тоглоулаад суулгадаг байсан юм манай ээж. Одоо бодохно би сүйдээ ярьж яхана энэ хүүхэд сууд сурахгүй байсан юм аа. Тэгэхээр сонирхолтой юмыг нь хийлгээд сууд сургаж байгаа юм гэж. Тэгэхээр зөвхөн ганц тийм А, Б үсэг заахаасаа илүү тэр хүүхдэд те сууд сургана, гэрийн даадгавраа заавал хийх ёстой гэдэг ойлголтыг өргөдөг. Би заавал энийг сурах ёстой энэ гэдэг их олон ямиг зэрэг өгдөг ийм сайхан мэрэгжил. Тэгээд ээж маань 2005 онд Монгол улсын гавьяат багш гэдэг Төв аймагта тухайн үедээ хоёрхан багангийн гавьяат багш байсан. Тэрний нэг нь миний ээж. Талархал нэвтрүүлгийн баг хамт олон танд нэгэн яриаг үзүүлэхээр бэлдсэн байгаа. Хоёулаа дэлгэцрээ анхаарал хандуулъя. За. За миний хувьд Төв аймгийн 100 мод хотын 10 жилийн 1-р дунд сургуулийн орос хэлний багшаар ажиллаж байлаа. Тэгээд 1993 онд орос хэлний гүнзгийрүүлсэн сургалтад
10-ын Г гэдэг ангийг ангийнхан багшийн хувьд одоо дааж аваад төгсөж байсан. Тэгээ энэ анги маань бол 93 онд тухайн одоо Төв аймгийн хэмжээнд одоо хамгийн шилдэг сурлагатай, урлаг, спортын өндөр одоо авиастай энэ хүүхдүүдийг нэг ангид одоо нэгтгэсэн тийм одоо их шилдэг сайн анги байсан. Одоо манай хүүхдүүд маань тэр үед нийтдээ 26 хүүхэд төгссөнөөс 22 хүүхэд нь тэр 93 онд ирж исэн гадаад дотоодын одоо ихтэй сургуулиуд ялангуяа хэлний мэрэгжлийн ангиудыг одоо бүгдийн манай ангийн хүүхдүүд маань шавнар маань авч ирсэн. Тэгээ энэ ангид маань Эрдэнэсувд гэдэг одоо охин суралцаад төгссөн. Эрдэнэсувд маань бол одоо манай аймгийнхан тэр үед бүгд л мэддэг Дэрэмийн булга багш гэдэг энэ хоёр хүний охин. Тэгээ манай Эрдэнэсувд маань одоо их тийм дайчин их иршүүд зантай. Тэгээд найз нөхдөдөө их хэвсэг. Тэгээд нөхдөйгөө байнга юм сайн сайхны юмд ер нь дандаа үлгэрлэж манлайлж яадаг. Охтуудтай ч тэр хөвгүүдтэй ч тэр ер нь хөвгүүд олон эрэгтэй хүүдүүдтэй их найзалдаг. Тийм шулуун шудраг зантай хэлийг гэснээр ер нь шуудхан хэлцдэг тийм охин байсан. Одоо ч гэсэн тэр зангааш нэг л хэвээрээ ингээд байж байгаа харагддаг, ажиглагддаг. Сурлагын хувьд бол 10 дугаар ангийн онд сайн гэсэн дүнтэй төгсөж исэн. Тэр үед хүүхдүүдийг бас сахилга хотын дүнгийн байнга тавьдаг байсан. Эрдэнэсувдын маань хувьд бол үлгэр жишээш гэдэг дүнг байнга сахилга хотын тал дээр авдаг байсан. Дээрээс нь ер нь найз нөхөдтэй их тусрахаг тэг хүнийг одоо нэг алагчилж үздэггүй дээшээ доошоо сайн муу гэдэг тийм юм байдаггүй. Ер нь хинтэл бол хинтэй тийм одоо харцдаг илэн далангүй өөрөө тийм их нээлттэй хүүхдээсэн. Тэгээд миний санаж байгаа одоо тэр 2 жил дараалал 9 дугаар анги 10 дугаар ангид октябрь сангийн аж ахуй гэх тэр үед байсан. Сангийн аж ахуйд манай хүүхдүүд ингээм намрын ажилд явдаг. Тэгээд тэр ажилд яваад бас тэрэнд ингээл оролцож байгааг харахад бол ажил төрөлд аюу сайн тийм хөдөлмөрч тийм зан чанартай. Тэгээд залхуураад хойрогшоод хоошоо суугаад байдаг тийм зан ерөөсөй байхгүй юм хүүхдээсэн. Тэгээд Эрдэнэсувд маань бол бас бусдыгаа бас их үлгэрлэж дуурайлал болж ингэж явж чаддаг. Одоо өнөөдрийг хүртэл ингээд хамт олон дотроо бас шилтгэн тэргүүнийх нь болоод ингээд ажиллаж амьдраад явж байгаа. Тэгээ би Эрдэнэсувдаараа бас айгүйх бахархаж байдаг. Ийм л шав байгаа юм да. За бид бүхэн бэлтгэсэн яриагаа танд хүргэлээ. Таны 10 жилийн ангийн багш ярьлаа сая. Манай би нөгөө 8-аас 10 дахь ангид орслны гүнзгийд сурч байсан. Тэгээд манай ангийн багш Чимгээ гэ. Багшаараа ажиллаж агаад тэгээд сүүлд нь Төв аймгийн засаг даргын хамгаалалтын газрын гадаад харилцаа хариуцдаг ажил хийж байгаа. Одоо өндөрлөснийхаа төвтөрдөө суудсан сайхан багш маань байгаа. Одоо зарим хүн харахаараа багш нь юм уу танай ангийн хүүхэд юм уу гэж андуумар тийм сайхан багш вэ. Тэгээд би түрүү хэлжсэн нөгөө 100 модод би дандаа сайхан шилдэг сургуулиудад шилдэг багш нараар заалгаж байсан гэдэг. Манай Чимгээ багш бол нөгөө бид нартай яг үеийн юм шиг ярьдаг. Тэгэхээр нөгөө багш хүн чинь болохоор дээд доороос ингээд зааг гарчхаар нэг хэлийг гэсээгөө хэлж чаддаггүй эсвэл айж имээдэг нэг тийм үе байдаг штэ. Бид нар бол манай ангийнхан бол Чимгээ багштайгаа яг үеийн юм шиг ярьдаг. Нөгөө эмэгтэй хүүхдүүдийн бас нэг ярих юм байдаг штэ. Бараг ээж аав эгчтэйгээ ярьдаг байсан юм аа. Бид нар багштайгаа ярьдаг байсан тийм сайхан багш. Тэ эмчээр ажиллахын тулд би 8 жил сурсан хүн. Тэгээд Төв аймагт их барихын тасгын хэрэглээр ажиллаж байхдаа би эрүүл мэндийн яамд төрийн албаагчийн шалгалт өгсөн. Тэгээд төрийн албаагчийн шалгалт өгчөөд тэнцсэн. Тэгээд би тэнцсэн ирнэ би ажилдаа орч чадахгүй байж итэл надад хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд суцаар ирдэг. Чи эрүүл мэндийн төрийн албаны нөөцөнд орсон хүн байна. Манай дээр ирж ингээд ярилцлаганд ороо гэд. Тэгсэн чинь би чинь бодохноо нөгөө ирэмжимч эрүүл мэндийн яамд ажиллана гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ ингээд нийгмийн хамгааллын яамд очиод эхэндээ бол их гайхсан нөгөө тухайн үед бол нийгмийн хамгааллын яамд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд ямар асуудал хариуцах юм бэ гэдэг. Тэгсэн чинь тухайн яамд эрүүл мэндийн даатгалын асуудал хариуцсан мэрэгчлэлтний ажлын байр шинээр бий болоод эрүүл мэндийн яамны нөөцөнд байсан хүнийг авахар ярьцлаганд өрсөн байдаг. Тэгээ би одоо тухайн үед
За яг эрүүл мэндийн даатгал гэхээр чи мэдээж миний мэддэг юм. Дээрээс нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал буюу группийн асуудал гэж одооны бидний ярьдгаар тэр асуудыг хариуцахаар анх тэр яамд очичоод. Тэгээ би нөгөө эрүүл мэндийн яам гэсэн бол манай намайг шууд тий мэржлээ салаад ажил гэхээсэн бахал та. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам гэсэн чинь маань ингээд надад хариу өгдөггүй. Би эхний ярилцлаганд ороод тэнцчихсэн. Тэгээ намайг дараа нь хоёр дахь ярилцлаганд ирээрээ гээд. Тэгээ одоо яг эхэндээ бол нөгөө юу ч яахаа мэдэхгүй очичоод тэнцсэн юм чинь. Тэгээ аавдаа ирээд аав би ингээд одоо яамд ажилд орох боломж гарч байгаа юм байна надад. Тэгээ ингээд 2 3 ярилцлаганд ороод би ганцаараа тэнцсэн байна. Тэгээ хоёр дахь шатны ярилцлаганд ор гэж байна намайг гэд. Тэгээ маргааш өглөө 9 цагт би очих хэрэгтэй гэд аавдаас чи аамаа дуурдгоо. Тэгэхээр за аамаа дургу байгаа юм чинь одоо намайг багаас маань лимж бол гэсэн тий эмчийнхаа мэрэгжлийг орох гэж байгаа юм чинь гэд. За тэгээд тиймэрхүү юм болж байгаад аамаа маргааш өглөө нэг чимээг өгч босч ирсэн ээ. Чи хот руу яваагүй мүү гэд. Тэгэхээр би таны дуурахгүй хахаар дургу байгаа юм байна гэж бодсон ш гэсэн чинь. Гэхдээ одоо тэгээд чи өөр хөвчөөр орж чаддаг юм бол гээд ороод хийж тэр ажлыг хийж чадна гэж бодож байгаа бол хийхгүй юу вэ? Тэр бол миний 2005 оны 1 сарын 3 байсан. Би тэгээд тэр өдөр 2 дахь ястганд ороод 4-нд би нийгмийн хамгаалалт хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд ажиллаж. Тэгээд би үндсэндээ энэ салбарт би 12 жил нийгмийн хамгааллын салбарт ажилласан. Нөгөө эрүүл мэндийн салбарт би тий 6 жил сураад би 7 жил ажилласан бол би нийгмийн хамгааллын салбарт би өнөөдөр 12 жил ажилласан. Нэг талаасаа тэр бол илүү сайн эмч байх үүдхийг маань нээсэн болоо гэж би боддгийн. Яг тэр эмч хүмүүс чинь амар завгүй ажилладаг. Тэгээд би хэрвээ магадгүй эмчээ хийхгүй байжгаад шууд тэр яам ч юм уу тийм ажил гарсан бол эмч хүмүүсийн тий ямар хэцүү ажлыг мэдэхгүйгээр би тэнд бодлого боловсруулна гэж бол байхгүй. Нөгөөтэйгөр одоо юмны үе шат гэж байдаг бол одоо би ингээд Төв аймгийн нэгдсэн эмнэлгээс би ч одоо үндсэндээ их баригчаас нэг гэж үгүй ажилласан гэж байхгүй. Их баригчийг хийгээд их барих эмгтээчүүдийн эмчийг хийгээд сүүлд нь ингээд яамд бодлого боловсруулалтанд төвшөнд нь мэрэгчлэтнээс ахуулаад газрын дарга хүртэл ажиллаад тэгээ хүүхдийн төлөө үндэсний газрын дэд дарга хүртэл гэдэг албан тушаалыг ч гэсэн хашиж явуулж байлаа. Тэгэхээр энэ явах төвшин болгондоо би яг хэрэг юмыг хийхийн тулд нөгөө ямар байдгийг мэдэж явах бол амьдрал нийцтэй юм хийхийн нэг суурин байсан гэж боддгийн. Туршлага хуримтлуулна. Нөгөөтэйгөр одоо суман дээр одоо чи ямар эм тариа хүрэлцээгүй байдал ямар хэцүү байдгийг унаад хэрэггүй байх ямар хэцүү байдаг одоо би чинь тий бас тодорхой юм өөрийн биеэр мэдэрсэн юм чи тий. Тэр утгаараа нэг амьдралд ойрхон бодлого боловсруулахын сул гэж зарж явлаа да. Эсгийн үнэг хаажлах эцэг дээдсийн зараалаар эвийлэн инхрилж бүэлэх эжээ тэнгэрийн заацаар хос бомбонд саамчрах сүн замыг дагаад хонх дойбор бойтгны майг мөр датуулахаар хорвоотой золгож орчлон онож ирэхэд минь хоёр алган дэрэн сэтгэлэн дэвсэж тоссон хүмүүний дээд ачтан минь хүй цөвлсөн ижи минь амьдрал хайрын аз жаргалын хаалга дэлгэж ачтан минь та хичнээн хүмүүнийг тоссон бол доо. Их үрийн хүй зөвлөсөн энэрл бүхэнтэй энэ ертөнцид бурхны интэй аврал юм шүү дээ. Үргэлжлүүлэн хилээд дэлгэцрүү дахиад нэг анхаарлаа хандуулъя. За. За 1993 оныг 1-р сургуулийн 11-ийн ангийг манай ангийн хамт олон маш их амталтайгаар төгсөжсэн. Энэ дундаас манай ангийн Эрдэнэсувд анхаарал сургууль төгсөөд их баригч эмчийн мэргэжлэр ажиллаж байх хугацаанд нь бол маш олон эмэгтэйчүүд ээжүүдийн одоо хайр хүндэтгэлийг хүлээсэн хэм сайхан эмч гэдэг алдартай мэргэжлийг сонгоод явагдагт нь одоо ангийн хамт олонны зүгээс маш их бахархдаг. Эрдэнэсувдын ээж бол булга багш, аав нь бол Дэрэмийн эмч гэж одоо манай Төв аймагта хүмүүсийн мэддэг их мундаг алдартай хүмүүс байгаа. Энэ хүмүүсийн гэр бүлд одоо өсөж хүмүүсийн одоо өөр боснороо бас миний найз бол хичээл зүтгэлтэй хатаа найз нөхөдтэй их тусархад одоо сэтгэлээсээ байнга харьцаж явдаг байгаа. Тэгээд оюутан болоод ангаахгүй нэгжийн мэргэжил эзэмшсэн. Эзэмшсэн бол харамгүй бүх сурсан мэднээ найз нөхөдтэй хамт олондоо ангийнхандаа бүх сурсан мэднээ харамгүй биднээс
хэрглэж өгч заадаг. Эсвэл одоо янз бүрийн одоо юм болоход шууд судаалгаа уцацдаг одоо яах вэ ийхүү одоо эмнэлэгтэй холбоотой, эрүүл мэндтэй холбоотой одоо манай анги одоо найз нөхдүүдийн одоо хамгаал асуудлыг одоо дааж явдаг. Бэхэн найз Эрдэнэсувд чамдаа эрүүл мэндийн их том албыг өндөрт өргөж явдагт нь анги хамтлагийнхаа манлай болж явдагт чамдаа талархаж байна. За эрхэм найзуудынх нь яриаг танд хүргэлээ. 10 жилдээ очсон юм шиг сайхан идрэмж төрж байна. Яг тэр манай ангийнхан тийм цаанаасаа нэг тийм айгу илгэмсэг айгу дотно хүмүүс. Бид чи оюутны байранд оюутан болчиход оюутны байранд амьдардаг байхад оюутны байранд 7 хоног болгон цугладаг. Тэгэл одоо тэр яав ийм гээл одоо миний цээжинд бол манай ангийнхны 26 хүүхдийн өөрөх нь болоод хүүхэд аав ээжийнх нь эрүүл мэндийн түүх бол надад одоо миний цээжинд байна. Яг тэгэхээр нөгөө түргэн дуутахаас өмнө төрүүлж ярьдаг. Тэгээ одоо манайхан бол яасан гэхээр ярьсараа сурцсан. Одоо инглээ гэвэл ингээд гэж нөгөө чиглэл авахгүй бол ер нь бол багын юмд хөдөлгөөн хэлсэн. Нэг тийм л сайхан миний аав шиг, миний найз ах дүү шиг тийм сайхан ангийнхан маань байдгийн. Тэгээд ингээд сая ярьж байгаа ингээд сонсож хахад нөгөө хүн чинь гэрийн даалгавраа хийх гээд хийж чадахгүй тэ тэрийг нь би зарим үедээ хийдэг байлаа. Одоо манай ангийнхан ч нэг Оросны гүнзгий болохоор шугам зураг гэдэг хичээл их төвхтэй байдаг байсан. Тэгээ би ангийнхныхаа 10 хүүхдийн муу 11 хүүхдийн шугам зургийн хичээл гэрийн даалгаврыг хийдэг байлаа. Тэгээ олон дахин зураад ахаар ингээд залхуутаа санагдаад тэгэхээр сүүлдээ ингээд голтгоороо хатгаж агаад цэг тавьж агаад холбоо зурчдаг ямаас нь манай шугам зургийн багш Эрдэнэсувд чи улам л залхуу болоод байгаа юм аа. Бүр багш нь бүр мэддэг болсон. Бүгдээр ингэж сууж агаад нэг математикийн нэг шалгалт малгалтын дээр нэг ангийнхныгаа нэг юу яадаг шгүй зөөдөг нэг байлаа шүү дээ. Би чи нэг ийм урд өстэй. Тэгээ нэг өсөө ингэж нугалчдаг. Тэгээ ямар сайндаа би аав вариантыг нь бодож өснийхаа завсар нөгөө шпигээ хийгээд хойш нь шилэхээр манай арын игнийх нь хуулдаг. Чи хойш нь би вариантаа явуулдаг. Тэгсэн чинь тэр чи одоо хэдэн оны шалгалт хэлээд дээ. Их олон жил явуулсан юм уу? 10 дугаар анги лүү 9 дугаар анги математик шалгалт хэлээ. Би ингээд төвшин тогтоох шалгалт. Төвшин тогтоох шалгалт. Нэг шпигээ гээл ингээд хойш нь өсөж чулуучаад ингээд харсан чинь 4-ийн тоо тавих гэж байгаа. Нэгийн тоо тавьчихсан. Ээ хүүдий гэж байгаа буцаагаад нөгөө нэг тоогоо засаад хойш нь явуулсан чинь игнээгээрээ дүүрэн нэг тооны засвартай шалгалтанд нэг орж иж илээ. Тэгээд багштай баригдаад. Тийм би багш чамд онц тавиад арын хөлтөнд 4 тавиад тэрний арихт бүгд нь 3 явуулсан байдаг тийм. Тэрний үр чинь манай гिचэн Орос улсны гүрэнцгий тоондоо жоохон тааруу анги байсан л та. Тэгээд бас урлаг спорт авьяастай нэлээд хөдөлгөөнтэй анги байсан. Тэгээд би багш маань бид хэдийг дандаа захиндаг тийм. Тэгээд тэрний хүчинд манай ямар ч байсан тооны шалгалтын дээр 9 онц бусд нь цай ганц 3-г төгсөж исэн. Тэгээ нөгөө аргаал хэрэгэлсэн. Нөгөө бодцоод өснөндийнхаа завсар ингээ авчуулаад ингээл шидэнгууд ард талд нь их сайн хуулдаг, хурдан хуулдаг хүүхдүүд суудсан. Хуулаад дараагийн хойш гэл дамжуулаад тэгээ нэг ангийнхныгаа аварч исэн. Дүрслэх урлагийн юм бол одоо тэгээ цонхон дээр гэрэлтүүлэл зураал тий хэдэн минийхээ хуулаад явдаг гэсэн. Тэгэхээр нөгөө тэр бүч болгон бид нарыг ингээд найз нөхөд баг ах дүү шиг юм сайхан болгож исэн. Тэгээ энэ юу хүмүүс бол яг хэрэг насан туршдаа л нөгөө миний найзууд, миний дотны хүмүүс байдаг. Таны хань ямар мэрэгчлээ хүн байдаг вэ? Та хоёроос анх яаж танилцчихв? За манай нөхрийг Төмөр гөлгийн хүүхнэ гэдэг. Төв аймгийн Сэргэлэн сумын хараа. Бид хоёр 1-р ангид байхдаа танилцж байсан. Оо за нэг ягаад гэхээр 10 жилийн Төв аймгийн 10 жилийн 1-р сургуулийн нэгийн бие ангид Баасанчив гэдэг багшийн ангид бид нар нэг ангид сурч ирсэн. Тэгээд нэгээс 8 дахь анги хүртлээ хамт сурч хагаад 8 дахь ангиасаа би Оросны гүнзгийд орж исэн. Тэгээд 1-р ангиасаа хойш нэг ангид сууж хагаад 6 дахь ангиасаа эхэлж үерхэд анагаахын дээдийн оюутан байхдаа гэр бүл болоод гэр бүл болсон. Манай нөхөр автын инженер мэргэжилтэй одоо 5 богд компанид ажилладаг. Тэгэхээр одоо манай зарим найз нар ярьдаг гэсэн нөгөө 1-р ангиасаа эхэлж нэг ангид байгаад тахтай яах вэ? Чи ер нь баг нөгөө яарчлаасаа ярилцаа цэцэрлэгээсээ зэгсрээ сургуульдаа суудсан юм байна гэдэг. Тэгээд би нөгөө яалтчгүй бид хоёрын амьдрал 1-р ангиасаа л хамт байсан болохоор одоо тэгээд тэр багын л одоо нэг дурсамж миний бүх амьдралын одоо дурсамж бид хоёртай оюутан тань холбоотой байдаг. За манай нөхрийн ээж аав нь Сэргэлэн сумынх, манай хадам аавыг
шарвын төмөр гөлөг гэдэг. За юу сантехникч мэрэгчлээ. За Төв аймагт насаараа ажиллаж амьдарсан. Сэргэлэн сумын харьяатай хүн. Манай өвөө Сэргэлэн сумын Шарав гэж одоо баригдын дараа насаар хийсэн юм хүн байдаг. Тэгээ бид нар саяхан нөгөө юун дээр ээж харихын дээр бас энэ нэвтрүүлгийн явцад очсон. Тэр ээж харихны тэр байрлаж байгаа авдар уул гэдэг манай хатан маавын 3-4 үед дамжиж амьдарч ирсэн тийм сайхан газар юм байгаа юм. Би бол богдхан уулаа шүтдэг. Богдхан уулан дээр тоглож өссөн хүүхэд. Тэгээ намайг багахад бол уул маань цэлийсэр хаанасаач хавчигдахааргүй тийм сайхан задгай уул байсан. Тэгээ одоо ингээд жил ирсэн засмал замаар хязгаарлаад дээрээс нь олон цуслангийн байшингууд бариад ирэхээр энэ уулын маань эко тогтолцоо алдагдаж байгаа. Ялангуяа одоо богдхан уул маань бухтай уул гэдгээр бүр алдартай. Тэр ч утгаар нь манай 100 мод сумын одоо бэлэгдэл дээр бууг байдгийг. Тэгэхээр одоо жилээс жил ирсэн 100 мод богдхан уул байдаг бууг маань багасж байгаа. Цөөрч байгаа. Одоо бол маш цөөхөн болцсон. Намайг баг байхад богдхан уулаас одоо цаад руу бууг орж ирдэг. Тэр буугтанд бид нар тоглолдог байсан байхгүй юу? Тийм олон бууг байдаг байсан. Одоо бол бууг нь аягүй цөөрсөн. Энэ яг үхрээ бууг гэдэг юм чинь цус ойртдог амтын гэсэн. Тэгэхээр бүх юмыг ингээд хязгаарлаад ирэхээр тэр хүний явдаг газар нь хязгаарлаад тэр хүний нөгөө цус ойртдгүй амтан өөрөө цус ойртох төвшөнд хүрсэн тийм хязгаарлагдмал орчныг бий болгоод байна. Тэгэхээр энэ ууланд байгаа амтан ийм болж байгаа юм чинь тэр уулын маань тэр олон 300-400 ургамал урдаг хайрхан байхгүй юу? Тэгэхээр эко систем нь тэнцвэртэй байдал нь алдагдаад эхлүүл энэ нөгөө ургамал нь хүртэл багасаад ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид одоо ингээд богдхан ууланда алхахаар хүмүүс явж ил байдаг. Алхахдаа энэ тэндээ зөндөө хог хайж ил байдаг. Энэ тэнд нь янз бүрийн зүүжил байдаг. Энэ яг үгээр байгалийн байх хэвээр тий хэвийн тогтцыг нь бид нар хүчээр хязгаарлагдмал орчинг бий болгоод юм уу? Бохирдуулаад ингээд ахаар энэ уулын маань экосистем алдагдаад байгаа. Тэгэхээр бид энэ экосистемийг ингээд тэр алдаад ах юм бол тэр уулын маань ан амтан ургамал нь ингээд хомстоод байх юм бол бидний нөгөө нэг хилээд байдаг богд хайрх ингээд дархан цаастай уулын маань дархан цаастай байх ан гөрөөс маань байхгүй болоод байгаа. Тэгэхээр энэ бол эргээл хүн өөрөө байгалийн бүтээгдэхүүн. Тэндээсээ бид нар ургамлаа аваад эм тариа явуулаад уудаг байж. Тэр уулын бохирдол, тэр уулын экосистемийн алдагд эргээгээл бидний амьсгалж байгаа агаарт ч гэсэн нөлөөлж байгаа. Хөрсний бохирдол болж байгаа тэнд хог хаягдлаа явуулаад. Тэгэхээр бид байгаль орчноо бид нар хамгаалж чадахгүй юм бол эргээгээд байгаль орчноос бидний авдаг эрүүл байх, эрүүл амьдрах энэ нөхцөл маань хязгаарлагдаад ирэх юм байна. Хамт хөдөө ингээд зураг авалтанд явж байхад та бас нэг санаачлагыг гаргасан 1080 ламыг одоо ном уншуулж ингэж хуруулъя гэд ер нь Дундгов аймагт гихт чинь л 1000 уртын дуучин дуулж байна тийм ээ 1000 одоо морин хуурдлаа гэдэл ингэдэг энэ санаа яаж төрвөө? Өчигдөр бид нар манай аймгийн маань хойлолдог манчин дээр Төв аймгийн Гиндэн лам гэдэг ламтай бид нар ярьцлага хийгээ сууж хахад Гиндэн лам нэг гоё санаа гарсан. Тэр нь яасан гэсэн чинь манай манши хийдийн энэ чинь ингээд урд нь 1000 лам сууж ном хурж исэн гэдэг ийм буур гэдэг ийм хатгаа үйлсэн ийм газар байдаг. Тэр нь бүр ингээд уулын хоёр ингэрээр дамнцсан ийм сайхан буурын талаар ярьж хагаад тэгээд тэр лам маань би энэ буурын дээр 1080 ламыг ингээд суулгуулад ингээд манчин хийддээ нэг ном хуруулахынсан гэж одоо их бодож мөрөөдөж явдаг гэж. Тэгээ би тэр ламыг ингээд ярьж байхад миний нүдэнд тэр буурын дээр 1080 хүн суудсан байгаа харагдаад. Дээрээс нь би чинь өөрөө нэг 1000 гаруй хүн ихэрж авцсан хүн. Тэгээ дээрээс нь 1000 гаруй хүн ингээд нэг лам ном хурна гэж сонсоод би тэрэн дээр их тооны хувьд их бэлгшээлтэй юм. Дээрээс нь миний төрсөн нутагт тэгээд нэг 1080 хүн ном уншаад тэгээ тэр одоо ямар сайхан номын хүч хуримтлагдах бол гэж төсөөлөд тэгээ Гиндэн ламтайгаа тэр сайхан санаачлагыг дэмжиж энэ аюуг нэг төсөл болгоод нэг хэрэгжүүлэхин сан гэж бид тэр хайрхан дээр сууж ярьж байхдаа бид ярилцсан. Тэр одоо хэрэгжих юм бол маш сайхан юм болно гэж. Маш сайхан юм болох юм. Тэгээд та ер нь одоо энгийн хүний хувьд одоо хэр одоо өсөлтөө хүн бэ? Монгол хүний хувьд. Би бол ер нь зохих хэмжээний бол шүтлэгтэй хүн. Ялангуяа би энэ сайхан богд хайрхнаа их шүтдэг. Дээрээс нь өвөг дээдсээс удам дагаж шүтэж ирсэн бурхан содор бас надад өвлөгдөж ирсэн байдаг. Энэ анх одоо энэ хэд маань бол одоо
1000 гаруй ламтай байсан гэж түүхэндээ байдаг. Тэгээд одоо бол энд маань одоо ерөнхийдөө бол тэгж одоо хурал номын одоо газар бол байдгүй. Одоо ерөнхийдөө л одоо тийм юуны одоо энэ хүнд одоо их л одоо тийм нэг зөөлчний бааз тийм ээ. Тэгээ одоо ингээд хойшлоод одоо энэ манчрын маань хийд юм одоо ингээд музей одоо ерөнхийдөө бол музейгээр ажилладаг. Тэгээд одоо би бол одоо лам хор хүнийхээ хувьд бол бодтоо бол энэ сайхан байгаль дэлхийн газар шороо энэ богд уулынхаа ингэрт энэ манчрынхаа одоо хийдийн одоо тууран дээр тийм ээ. Нэг 1000 лам нар ингээд нэг суугаад ч юм уу тий. Нэг өдөр сайхан ингээд хурал ном ураад ингүүл бас нэг сайхан юм болоо гэж би бол одоо бодд юм аа. Тэгээд миний төсөөл нүдэнд бууж яа л да. Одоо энэ сайхан ингээд өмнө лам нарын ном уншиж исэн энэ бөөр 1000 лам энд ном уншаад тэгээд энэ сайхан газар усыг минь номын хүчээр одоо тий ариулаад байх тэр сайхан мөч нүдэнд харагдчихлаа. Тэгэхээр одоо санж яваад бүтдэг. Магадгүй нэг өдөр бид 1080 лам ном хураж ах тэр сайхан өдөр ирнэ гэж итгэж байна. Тэгээд би ч бас энэ ном хуруулах ажлыг зохион байгуулахад нэг ч бас туслая. Тэгээд энэ сайхан уул усаа бид нэг номын хүчээр одоо тий баясгах тэр сайхан мөчийг хамтдаа хэдүүлээ бүтээнэ гэж итгэж байна. Миний энэ төрсөн нутгийн ийм сайхан энергитэй газар яагаад 1080 лам ном хурж Монгол улсаа тэгээ дэлхийн хүн амыг даатгаж болохгүй гэж гэдэг ийм бодол төрсэн байгаа. Тэгэхээр энэ маань нэг талаасаа миний их хурж авсан хүүхдтэй холбоотой, нөгөө талаас нь тэр хийд өөрөө маш олон лам ном хурж исэн ийм сайхан энергитэй юутай газар. Тэгэхээр 1000 лам 80 лам тэр ийм уулын ийм шаталцсан юм шиг ингэр дээр суугаад ном уншина гэдэг бол магадгүй 1000 морин хуурч 1000 одоо хичнээн бүх барилцсан илүү их сайхан энерги номын буян хурах болов. Тэгэхээр энэ бол би миний санаа боловч энэ бол яг хөөр би Монголыг биш би дэлхийг тэр 1080-аараа даатгахыг гэсэн юм санаа төрсэн. Тэгээ би болж өгвөл энэ намар ч юм уу тий цаг орон цаг ирэхээр тэгээд төрсөн нутгийнхаа тэр 1000 ламын суурин дээр 1080 лам зэрэг ном хурсан юм сайхан өдрийг ойрхон байгаа гэж бодож байгаа. Чи одоо ингээд төрхийн дуудлагаар одоо дуудлага зөндөр явж төрөгч бай одоо ямар ч дуудлага ингээд явж та одоо энэ манай чи 27 сумтай олон сумтай юм чинь. Тэгэхэд одоо бас тийм сонин тохиолдол одоо тийм янз бүрийн байв уу? Сонин тохиол гэхээр би чи яг ерөөдөө төрөх тасгад ажиллаж хахад 26 сум руугаа дуудлагаар явдаг гэсэн. Дуудлага бол энэ харцангуй их байсан. Ягаад гэхээр тэр үед эхийн имтгэл их байсан, гэрийн төрөлт ихтэй байсан. Тэр нэг эхийн имтгэлийг бууруулахын тулд гэртэн төрүүлэхгүй гэдэг нэг юм төрүүлэхгүй байхыг зорддог үе байлаа. Тэгээ бид нар ингээд дуудлагаар явна. Ер нь бол бараг л 7 хоногт 3-4 удаа бол дуудлагаар явна шүү. Манай тэр ээж хайрхан гэдэг бол хүүхдгүй байсан хүнийг хүүхдтэй болгодог. Хүүхдэн тогтдгүй хүмүүсийг тогтоож өгдөг. Гэр бүлэн докторгүй хүмүүсийг тогтоодог. Сөсгөлж гуйж чадах юм бол хүссэн болгоныг биелүүлдэг тийм сайхан хайрхан байдгийг. Тэгээ тэр хайрхны их ойрхон газар нэг тийм яг зөв миний ажигласан ажиглалттай одоо ингээл хуучин баян цагаан явдаг зам дагуу ингээл баян цагаанаас ч юм уу дуудлага ирээл би ч одоо нэг хүн төрхөөс өмнө ингээл яарал явж явах үед яг тэр нэг юуны хадны тэр хавцаа ирээл тэгэл би ч одоо тэр хавд үндсэндээ би 2 удаагийн төрөлтийг би хээр удирдахжээсэн. Тэгээд зарим тохиолдолд бид нар өөрсдөө очихгүй ч гэсэн дуудлагаар авчирдаг байхгүй хүмүүс төрөх гэж байгаа ээжүүдээ. Тэгсэн чинь бас иржсэн ээж маань за ингээд бид чинь гарахаас өмнө ингээл те өвчин намдаах те одоо нөгөө тайвшруулах юмыг хийж яагаад одоо тулцсан үед бас зарим үед өвдөлтийг түр намдааж яагаад төр хөрөө хүртэл авчирдаг байхгүй. Тэгэхээр яг сайхан ингээл тогтоол явж исэн хүмүүс чинь тэнд ирээд төрчлөө гэв. Тэгээд нэг тийм тэр газар бол нэг тийм
одоо миний одоо тий ажигласнаар бол тийм хүүхэд хүлээж авдаг. Одоо хүүхдийг одоо яадаг тийм одоо шил усны гарууд удаж юм бол хүүхэд одоо бүтгэх юм уу ямар нэгэн хүндэл гарна шүү дээ. Тэгэхээр магадгүй тийм юмнаас нь сэргийлж чадсан нэг тийм сайхан энергитэй газар байдаг болоо. Тэгээ би над дээр бол 3 удаа тохиолдож ирсэн. Хожим бас нэг хүнээс би бас тэгж сонсож ирсэн. Тэгэхээр би 3-4 тохиолдол бол яг миний бодит амьдрал дээр тохиолдож ирсэн. Тэгэхээр нутгийн энерги гэдэг юм бол бас байдаг юм болов уу? Ялангуяа одоо тэр одоо ээж хайрхан гэдэг бол хүний шиг биш л шүү дээ. Тэгэхээр тэр нутаг дээр тийм үйл явдал тохиолдоод байна гэдэг бол ямар ч юм тийм уялдаа байдаг болоо гэж боддог. Бид нар өмнө ярьжсэн нөгөө дуудлагаар явж байхад төрөх гэж байгаа төрчдөг гэж ярьжсэн хадны дэргэд ирсэн байна. Тэгээд энэ хадны хажуугаар бид дуудлагаар явахдаа олон удаа явдаг байсан. Ялангуяа төрөх дуудлагаар төрхөнд өгцөн байсан ээжүүд яг энд ирэхээр л төрчдөг ийм сайхан учиртай. Тэгээ би энийг ээж хайрхны маань энерги шингэсэн. Тэгээд энэ төрсэн хүүхдүүд нь эсэн мэнд амарчдаг. Их хүүхэд нь аль аль нь эрүүл төрж исэн ийм сайхан ээж хайрхны энергитэй энэ хадад ирээд ирчээд байна. Төв аймгийн нэгдсэн эмнэлэгт ирснийхаа дараа төрөлтүүдэд нэлээд их тэмдэглэдэг байсан юм аа. Би 2004 он хүртэл. Тэгээ нөгөө нэгдүгээр ажлын ачаал ихтэй байлаа. Хоёрдугаарт нөгөө нэг хөдөө төрөх гэж байгаа хүмүүс чинь зарим нь бол нөгөө яалтчгүй тулцсан үед бол уцаар зөвлөгөө өгч төрөлтийг удаадах тохиолдож байна. Хөдөө очиод тий төрөлтийн одоо би чи мачны хотод хүртэл хүн төрүүлж ирсэн. Тэгээ нөгөө нэлээд сайн бүртгэж явж байгаад би нэг 940 дээр ичээд 2004 оноос хойш бүртгэлээ айгу бага муу хийсэн байлээ. Тэгээ би баримжаалал одоо би нэг 1000 гаруй хүүхэд ихэрж явсан гэж бодоод байдгийг. Уг нь бол нарийн тооцож явж ирсэж байгаад тэрийг нэг алдчихад нэг 1000 гаруй нэг 6 сарын бүртгэл надад байхгүй байгаа. Яг 4 сарын 30-ны өдөр 18 нас хүүхэд нь хүрээд танд хүндэтгэл үзүүлсэн бол одоо бас таны ихэрж авсан хүүхдүүд нь танд хүндэтгэл үзүүлэхээр хүрэлцэн ирсэн байна. Хүүхэд хаас гинбим асан хүүхэд гараад ирээ. За баярлалаа. За сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна. Оо энэ ч одоо юу болоод байна вэ? Гинт ч одоо юу болоод ингэж нөгөө хоогоо ангуйтай бисэн үнийг мань бүрийн байлаа болчихоо. Бүгд баярлалаа. Нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн хүн ээж дээрээ хүндэтгэл үзүүлж хүрэлцэн ирсэн та нартай чин сэтгэлийн талархал илэрхийлээ. За таны сэтгэл ямар байна? Одоо би зарим нь хэмжээ, зарим нь танихгүй байна. Би одоо нөгөө ихэрсэн хүн дотор нөгөө нэг онцгой тохиолдлыг л хүн сандаг. Ердийн төрөлт юм уу тэр юм бас нэг бага сандгийн. Тэгээд би одоо энэ хонгорцолыг сайн таньж байна. Нөгөө хонгорцол чинь 2 хүүтэй айлын 3 дахь хүүхэд нөхгүй юу. Тэгээ би ээж нь кесарээр төрөв. Тэгээ кесарээр төрчөөд би их бариад ингээ их барьж хаалганд орж байгаа хүн чинь хаалгаа хийж явахдаа тий ингээд нөгөө юм яриад юм уу та тийм хүүхэдтэй боллоо гэж ярьж амждаг юм байна л да. Тэгээ ингэ байжсэн чинь нэг ээж нь ингэснэ. Ингээд чимээгүүд байгаад байсан байхгүй. Тэгээ сүүлд нь та яагаад хүүхэд гарангуут нь охинтой болчлоо гэд хэлээгүй мэй гэ. Гэхдээ би чи хаалгаа хийгээд ингээд завгүй байсан ч гэсэн би таны хүүхэд гарангуут нь л намайг 2 өдөр мэдж байгаа. Тэгээ охин өсөж байгааг мэдж байгаа юм чинь
охинтой болоо гэж гарангууд нь хэлэх байх гэж хүлээгээдсэн чи хүлээгээдсэн та хэлдэг вэ? Нөгөө хүүхэд нь уйлдаг вэ? Тэгээ би ямар сандаас тэр нэг 5-10 секунд надад нэг юм амар урт үе шиг санагдсан гэд. Би ямар сандаа. Гэхдээ одоо хүүхэд чинь эрүүл эвэл одоо танд хүйсний ямар хамаатай гэсэн чи хүүхэд эрүүл гарчгаар хүн чинь хүйсийг нь мэдгээд байдаг юм байдаг шүү дээ. Би тэрнээс хойш төрөнгүүд нь тийм хүүхэдтэй боллоо гэж хэл сурсан юм байна. Зугуухан мандах саран тэнгэрийн хээлэнд торголдсон зураг ухаар шиг үлшээр ямархан болзоонд саатлаада зуугуул адуу шиг дэргээд өнгөрөх өдрүүдэд зул шиг сэтгэлд ижиигэн би хэдийдэн дурсавда мөргөлцөн дуугаан дуулсаар дэвэн дэвх мөнгөн сардагт хутагтын дээд ариухан цастаа янагш үргэлж лэлбэрэх эвийнхэн хонгор ижиг минь яная гөрөөс дорны гэгэн судраар адислаач ансаг тунамлуудад алтранхан гэлбэлзах тэнгэрийн дор амраг хайрын шүүдрийг би алихан зүрхэнд буулгавда харин шууд шиг өдрүүд тогтож өглгүй нисэх бүрт хайлан эрдэнэт ижигэн би хэдийдэн дурсавда зүргөрөөс цэцгэн жүнзээр шүүдэр балгах зүүднийлээ цагаан орны экшигт ханган охин тэнгэрээ хөхрөнхөн орчиж эргэлдэх ягуухан цэнхэр орчлондол хөөхий хонгор ээжид минь мөнхийн аршаан бомблаач гэж. Энэ бол миний надад хичээж зааж исэн багш намайг угтаж авч тий бойж үлээсэн хамт олонхны маань бас тэр сайхан уур амьсгал сайхан ийм тусч чанар бас байсан баха гэж боддгийг. Тэгээд миний их хархийн салбарт гэлтгөө эмч байсан хамаг сайхан дурсамж бол энэ байгууллагын хамт олонтой их холбоотой байдаг юм аа. Тэгээд багштай одоо энэ сайхан цэнхэрт лекцийг ашиглаад багштай маш их баярлж явдаг хэлмээр байна. Яг тэр хүний орчлонд хүн бод төрнө гэдэг бол ээжийн гавь байдаг. Хүний орчинд хүн шиг хүн болж ажиллана гэдэг бол мэрэгжил олгож байгаа хүмүүсийн бас гавьяа байдаг. Тэгэхээр ангаах их сургуулийн багш нар маань их хархийн аавсыг заасан багш одоо тий таны маань их шижрээ багшийн маань их сайхан гавьяа үл тий энэ сайхан юмд би өнөөдөр өдий зэрэгтэй сайхан явж байгаа багшаа. Тэгээд багштай маш их баярлж явдаг илэрхийлж байна. Багштай балхаа илэрхийлж өгсөн. Маш их баярлж явдаг шүү багшаа. Юу хийсэн юм бэ? Таны их барьж авсан хүүхдүүдийг тантай одоо талархал нэвтрүүлэгт уулзууллаа. Тэгээ одоо бас таны эрхэм дотны хайртай найз танд бас хүндэтгэл үзүүлэхээр студид маань хүрэлцэн ирсэн байна. Бас ахаад уу? Бас ахаад хүрэлцэн ирсэн. Ямар сайн. За хоёлаа найзаараа. Үүшээ. Би ч хаанаас гараад ирлээ хүмүүс. За ингэ найздаа. За сайн уу? Жил төсөөд Монгол байгаа мó? Байлгүй яах вэ? За. За. Өнөөдөр чинь энэ урилга билавч хүрэлцэн ирсэн баярлалаа. Таныг энэ цавхыг орж байна. Ямар сонин нэг ойд уулзаагүй хүмүүстэйгээ уулзж байна би ч одоо. Таны хамгийн эрхэм дотны хайртай найзыг гээд бид бүхэн бас холбоо тогтоогоод нэвтрүүлэгт оролцож байна. Талархал илэрхийлж найзтайгаа уулзаач гэж ингэж нэвтрүүлэгтээ урьсан байгаа. Та хоёр маань Австралид хамт байсан, хамт сурч байсан гэж ингэж сонссон. Тэгэлгүй яах вэ? Би чинь 2009 онд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд ажиллаж байхдаа Австралийн засгийн газрын тэтгэлэгт шалгалт өгөх тэнцээ. Тэгээ бид нэг 9 сар хэлний курс сурч байсан тэр үед айлцсан оноогоо гүйцэх гээд. Тэгээ тэр хэлний курст манай оюунаа маань бид хоёр цог сууж исэн. Манай оюунаа чи тэр үед Монгол Улсын их сургуулийн багш. Тэгээ бид 9 сар англи хэлний курс цог сураад тэгээ сургуулаа сонгоод явах болсон чинь бид хоёр хоёулаа Австралийн Мельбурн хотод нэг хотод сургууль сурах. Юу сургууль нөгөө сургуулийн чинь бид нэг олон 2-3 сургуульд аплай хийдэг байсан. Нөгөө мэдээлэл юу материалаа явуулаад тэгээ бид хоёулаа хэлний курс тогтоо найз байсан. Тэгсэн чинь бид хоёрын яг Мельбурн гэсэн 2 сургууль бид хоёрыг авахар зөвшөөрөл ирээд. Тэгээ бид гэр бүлэрээ 2009-оос 2011 онд Австралид хамт сурч ирсэн. Тэгээ би өөрөө бол яг одоо их сургуулийн социологийн клиникт багш социологч мэргэжилтэй. Тэгээд олон нийтийн санал бодлын социолог их олон шинжилгээ ухааны одоо шинжилгээ ухааны юугаар бол хичээл ордог л доо. Тэгээд олон нийтийн санал бодлын үүднээс ингээд аваад үзэхэд лидер хүн гэж хин бэ гэж ярьдаг. Ер нь лидер хүн гэж хин. Ер нь ямар хүнийг лидер хүн, ямар хэмжүүртэй хүнийг лидер хүн гэж хэлдэг юм бэ? Би бол
одоо яг энэ шинжлэх ухааныхаа үүднээс ингээд бодоход манай суудаа бол лидер хүн байхгүй. Лидер хүн бол төрдөг. Тэнцвэрс томилогддог. Одоо хүмүүс юу гэж ойлгодог вэхээр нэг байгууллагад нэг хүнийг ингээд одоо юу гэдгийг намын шугамар ч юм уу дарга болгочоод нөгөө дарга нь өөрийгөө би одоо ингээд болцсон бүтцэн гэж бодоо явдаг. Үгүй. Лидер хүн бол түүхэндээ бол төрдөг байхгүй. Тэгээ маань суудаа бол ерөөс яг ингээд нөгөө амьдралын ингээд хугацаанд хамт байсан тэр одоо 2 жил 11 оноос хойш одоо ингээд хамт байлаа шүү дээ. Тийм ээ 9 оноос ахуулаад бид нар ингээд гэр бүлийн найзууд байсан ингээд манай суудаа бол яг тэр орчиндоо тэр гэр бүлийнхаа нөхцөл байдалд тэгээ бидний энэ дунд байгаа байдал энэ юм нь бол өөрийгөө ингээд хоош нь тавиад хүмүүсийн төлөө ингээд явж чаддаг. Тэрэнд нь бол би юу гэж боддог вэхээр манай суудаа бол үнэхээр одоо нэг яг юм манлайллын юм чадвар бол байдаг. Тэгээд тэр нь бол их олон зүгээр нэг юм одоо юу гэдгийг тий ингээд нэг заавал нэг юм одоо хингийн амьдрал дээр их гоё гарч ирдэг байхгүй. Энгийн юмнууд дээр, өвчин зовлон дээр, тэгээ жаргал дээр тийм ээ. Энэ юмнууд ингээ харагддаг учраас би суудаага үнэхээр нэг юм лидер хүн бол төрдгийм байна. Эсгээ үнэг хаажлах эцэг дээдсийн зараалаар эвийлэн инхрилж бүэлэх эжээ тэнгэрийн заацаар хос бомбонд саамчрах сүн замыг дагаад хонхтой бор бойтгны майг мөр датуулахаар хорвоотой золгож орчлон онож ирэхэд минь хоёр алган дэрэн сэтгэлэн дэвсэж тоссон хүмүүний дээд ачтан минь хүй цөвлсөн ижи минь амьдрал хайрын аз жаргалын хаалга дэлгэж ачтан минь та хичнээн хүмүүнийг тоссон бол доо их үрийн хүй цөвлсөн энэрл бүхэнтэй энэ ертөнцид бурхны интэй аврал юм шүү дээ. Нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд чин сэтгэлийн талархал илэрхийлье. За мөн Эрдэнэсувд танд нэвтрүүлгийн баг хамт олонны өмнөөс цэнгэрлэгцээ үзэн сууж байгаа үзэгчдийнхээ өмнөөс чин сэтгэлийн бас халуун талархлыг танд илэрхийлж байна. Тэгээд нэвтрүүлэгтэйгээ хамтран ажилладаг байгууллагынхаа бэлгийг бас танд гардуулаа үгүй. Boys гээд манай үндэсний үйлдвэрлэгч компани байдаг. Boys-ийн хамт олон тань бас бүтээгдэхүүнийхээ дээжээс ирүүлсэнийг уламжлая. Баярлалаа. Ямар гоё. Кондишн гэдэг элэг хамгаалах бэлтгэлийг Солонгос улсаас оруулж ирж байгаа газар танд бас талархал төвшүүлж элэг ирүүлсэнийг танд бас уламжлая. Оо баярлалаа. Ямар их элэг вэ? За ингээд өнөөдөр малчин телевизийн талархал нэвтрүүлэгт ороод өөрийн ирэхгүй талархах сэтгэл төрж байна. Өөр ирэхгүй бас омогших, баярлж байна. Яг тэгэхээр хүнийг баярлуулах өөрөө сайхан байдаг. Танаа нэвтрүүлэг бас олон хүнийг баярлуулдаг юм байна. Би их байж төрчөөд баярлж байгаа ээжийн нулимсыг би олон харж байсан болохоос биш би төрүүлсэн хүүхдүүд маань хөдөлгөл илэрхийлээд өөрөө уйлж яах гэж ерөөсө бодож ирсэнгөө энэ бол үнэхээр танаа нэвтрүүлэг хүнийг баярлуулдаг ийм сайхан нэвтрүүлэг юм байна. Уулзаагүй хүмүүсийг уулзуулдаг тийм сайхан нэвтрүүлэг юм байна. Тэгэхээр энэ сайхан нэвтрүүлгийг зохион байгуулж байгаа танаа хамт олонд ажлын өндөр амжилт хүсэн өрөөе. Тэгээд Эрдэнэсувд гэдэг хүн өнөөдөр ийм сайхан явхад Эрдэнэсувдын ээж аав, ах トゥ, найз нөхөд тэр үтгэл хүү ярьсан энэ хүүхдүүд хүртэл өнөөдөр одоо миний энэ сайхан явж байгаад миний энэ тэ өөртөө итгэлтэй урагшлах энэ замд маань их нэмэр болж идэг. Тэгэхээр намайг мэддэг, намайг дэмждэг бүх хүмүүстээ би талархал энэ сайхан дэлгэцийг ашиглаад талархал илэрхийлэхийг хүсэж байна. Ингээд танаа хамт олондоос мөн талархал илэрхийлье. Чин сэтгэлээсээ талархаж байгаагаа танаас илэрхийлье. За. Нэвтрүүлэгтэйгээ хамт байсан эрхэм хүндэт үзэгч та бүхэндээ талархлаа. Энэ удаагийн талархал нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Эрүүл мэнд, эрхэм баян, айлбар, аз жаргалаар дүүрэн, инээд хөрөөр халигд салгисан эрүүл инх тунх байх болтугай. Дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа түр баяртай. Condition CEO Premium Quality. Монгол эх орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсийн шимээр
өрн дорны дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулсан бүтэв. Талын цэцэгсээс таны арьсанд Boys Brand